Ça, vous êtes sans bêtise, nous, une autre minute. Сайн байна уу? Ça, quand ils tirent d'autres coups, nous, tu tires un second tour à la dernière. Тэгэд нэг хит хүрэхээр нь яг эхлэх үү? Харин тий, яг хоо, Монгол улс байна да, нэг 5 минут хүлээх. Шууд дөрвөн болчихлоо. Аха. Тэгэхээр за энэ Юун хооронд дээр 47 онд бид нэг баатай их сургуультай хамт нэг одоо сургалт гэмүү, воркшоп гэмүү юм хийсэн. Тэгсэн чинь бас яг хөөд онлайн орсон чинь хүмүүс бас жоохон жоохон хатарч ийлээ. Гэтэ ерөнхийдөө гайгүй лээ. Аа зөв зөв. Монголчуудад зориулсан юм байсан юм тий. Гүү, ер нь бол ихэнх нь яг нөгөө Англихаа өөрсдөө магистр доктор хэдэнүүдэд зориулсан. А тэгээ Аа. тэрэнд нь манайхаас бас идэв хөхт оруулчих гэдэг тиймэрхүү хэлсэн багтаа. Аа зөв. Сайн уу Билгээ? Өдрийн минь. Хаан сууж байгаа чи? Би цэцэг төв дээр төр ирсэн бай. Өнөөдөр ид нэг жаахан Аа. давхар асуу. Тэгээ сонсоё гэж бодлоо. Ахаа. Тэгэхээр өнгөрсөн ихний удаагийн бэлтгэл лекц семинарыг манай ОНО маш ээлтгээр, маш дэлгэрэнгүйгээр гоё тайлбарласан байлээ. Тэгэхээр тэрийг үзэж амжаагүй хүмүүс байвал бас үзээрэй гэж хэлье. Өнөөдөр болохоор манай орхоо Хэзээ хүртэл яах вэ? Тэр чинь хэзээ хүртэл үзэж босохоор байгаа вэ? А Нэг юм байгаа ёстой. тийм. Тий, нэг видеог болохоор ер нь 24 цаг өнгөрөөд одоо чинь 24 гэхээр одоо яг Тийм тийм. маргааш 2 цаг гэхэд устдаг нэг юм хаашаа. Маргааш дуусаад өнөөдрийн бичлэгийг бол чинь маргааш орой тийшээ устдаг ч гэдэм юм уу. Нэг өдөр байлгаад Тиймэрхүү юм байна тийм. тэгээд авъя гэж ярьсан байгаа шүү. Өнгөрсөн удаагийнх дээр болохоор манай оно ерөөдөө бэлтгэл суурь ойлголтуудын талаар матриц уламжлал, математик функцууд тий статистик ойлголтууд тэгээд юу техник талаас колаб тэгээд хэрэгтэй лайбрари болох NumPy, SciPy, PyTorch гэд дэлгэрэнгүй ярьсан байгаа. Өнөөдөр болохоор Отгон Баяр болохоор ерөөдөө машин сургалтын үндэс гэдэг одоо өнөөдрөөс эхлээд яг машин сургалтынхаа үндсэн ойлголтын талаар ярьж эхлэх байгаа. За эхэлчихв үү те. Тэгээд үү аль хэдийн 50 хүн болчихоч. Ахаа за. За нөгөө те хамгийн ихний өдөр танилцуулга хийгээ явцсан болохоор одоо шууд лекцэр гоорыг гэж бодож байна. Оно маань те сая хэлснээр бид нар тэр математикийн үндсийг нэлээн сайхан дэлгэрэнгүй яриад өгсөн учраас тэнд гарч ирсэн зүйлүүдийг бол үндсэндээ бараг тайлбаргүйгээр шахуу хэрэглээд явчихаар байгаа. Нэлээ их юм шууд ашиглагдана. Өнөөдөр бол би машин сургалтын үндэс гэсэн сэдвээр ярих юм байна. А тэгээд машин сургалтын үндсээр ярихлаар мэдээж олон талаас нь ярьж болно л доо. Яг өнөөдрийн хувьд бол үндсэндээ гүнзгий сургалтын одоо бэлтгэл гэдэг маягаар орох юм. Тэгэхээр бараг гүйхэн сургалт гэж нэрлэж болохоор тийм байдлаар явах юм шүү. Төлөвлөгөө бол тэ ер нь машин сургалт гэдэг юмныхаа тухай хальт ярьчаад өнөөдөр юусе хамгийн гол юм шугам регрессийг ярих юм. Шугам регрессийг маш олон талаас нь маш дэлгэрэнгүйгээр авч үзнэ. За тэгээд тэрэн дээр оновчл яаж ийг тухай товчхон яриад тэгээд логистик регресс болон нөгөө софтмакс ашигласан англилыг бас товчхон яриад дуусгахаар ийм төлөвлөгөөтэй байгаа маа. За машин сургалт гэдэг чинь гэдэг маань юу вэ гэхлээр бүгдээрээ мэдж байгаа бох тээ. Яг машин сургалт ч юм уу те одоо хиймэл оюун гэдэг янз бүрээр тодорхойлж болно л доо. А тэгэхээр хамгийн хялбархан тодорхойлт нь хэмэлтэй машин сургалт бол ерөөсөө өгөгдлөөсөө машинаа сурахыг гэл хэлээд байгаа. Энэ дээр за өгөгдөл гэдэг нь бол ерөөхдөө ойлгомжтой байна. Ямар нэгэн одоо тийм одоо дата юм уу өгөгдөл байна гэсэн үг шүү дээ. Машин гэдгээ юу хэлж байгаа вэ гэхээр энэ дээр бол тийм алгоритм гэж болж болно. Эсвэл одоо яг бидний математик талаас бол баг одоо функц гэж хэлж болж байгаа юм тийм. Эсвэл
ер нь бол компьютерийнхаа тэр имийг яаж ажиллах вэ гэдгийг зааж өгнө гэсэн үг шүү дээ. Ер нь програмчлал болохоор анханасаа өгөгдлөө яаж боловсруулж, яаж хариугаа гаргах вэ гэдгийг заагаад өгсөн байна. Машин сургалтын дээр болохоор тэрийнхээ өгөгдлөөс сурья гэсэн тийм юм хэлж байгаа юм дээр бол. Тэгээд машин сургалтын дээр үндсэн гол одоо гурван төрөл байгаад байгаа юм. Багштай, багшгүй, шагналтай гэдэг. Яг англиар хэлэх юм бол supervised, unsupervised, reinforcement гэдэг нэрлэгд нь стандарт нэрнүүдтэй. Тэр багштай сургалтын дээр болохоор өгөгдөлтөө үндсэндээ зөв хариуг нь заагаад өгсөн байна гэсэн үг юм. Энэ дээр бол жишээлхэд алдартай жишээ гэх юм бол тэ баахан муурны зураг үзүүлж хагаад энэ муур мөн үү биш үү гэдгийг таних юм байна л да. Тэгвэл зөвхөн муурны зураг үзүүлчих юм бол хангалтгүй шүү дээ тэ. Муурны зураг тэгээд муур биш зураг үзүүлж хагаад аль нь муур юм бэ, аль нь биш юм бэ гэдгийг зааж өгөөд дараа нь компьютер маань шинэ урд нь харж байгаа зургаа хараад энэ муур байна эсвэл муур биш байна гэдгийг таних. Тэгэхээр энэ дээр бол зөв хариуг нь заагаад өгсөн гэсэн үг тэ. OCR юм уу те ямар нэгэн одоо бичиг унших эсвэл тоо унших гэдэг дээр бол яг адилхан юм байдлаар тулдаг. Сүүлийн үед бол хэл шинжилгээний талын олон зүйл бол ашиглаад те supervised learning хийгээд хийж нэлээд сайн чадж байгаа. Энэ дээр жишээлх юм бол орчуулж эсвэл шинэ өгүүлбэр зохиох байж болно те эсвэл ямар нэгэн өгүүлбэр дээр анализ хийгээд энд нь цааталт нь тийм эерэг зүйл хэлж гэнэ сөрөг зүйл хэлж гэнэ гэдгийг таних ч юм уу тийм. За эсвэл ямар нэгэн байдлаар одоо YouTube руу орлоо гэж чинь тийм ямар видео үзүүлэх вэ гэдгийг чинь санал болгоод жоох ч тийм. Facebook руу орлоо гэхэд ямар пост харуулах вэ гэдгийг чинь тийм цааталт нь одоо тийм машин сургалтаар тооцоолоод гаргаж ирж байгаа юм. За багшгүй сургалтын дээр бол зөвхөн өгдлөөсөө тэ өгдөл дээр нь ер нь бол хариу гэсэн юм байхгүй тэндээсээ суралцсан гэдэг юм чинь. Тэгэхээр яг л янз бүрийн байж болж байгаа л да. Хамгийн чухал хэдэн шиг юм бол тэ энэ гол эсхийг ялах гэж байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэхээр жишээлх юм бол нэг 1000 хэмжээстэй өгдөл байлаа гэхэд нэг яаж хамгийн мэдээлэл алдахгүйгээр 100 хэмжээст юм руу хөрвүүлэх вэ гэдгэд бол тэ нөгөө 1000 хэмжээстэй өгдөл дотоосоо хамгийн гол зүйл ялгаад хамгийн одоо зөв байдлаар 100 хэмжээс рүү болгоно гэдэг юм ийж болж байгаа юм. Эсвэл тэ плат тэ нэг одоо өгдлөө тодорхой тооны бүрдэх баг тийм юм хэлсэн байлаа гэхдээ тэр бол тэгээс 9 гэсэн цифрийн аль нэг нь л байж дараа шүү дээ. Тэгэхээр 10 эсвэл гооч юм бол ерөнхийдөө бол бас нэлээд хайтах юм гараад байна. Эсвэл гэдэгтэй харилцагчийн мэдээлэл байлаа. Тэрний харилцагчийн одоо тэ үйлдэлээс тэд нарыг тодорхой сегментэд хуваагаад тэрэндээ таарсан хамаарсан тэр үйлдэлээ одоо үйлчилгээг үзүүлэх багтаа явах юм. Эсвэл ажиг олох гэдэг нь одоо anomaly detection-ийг хэлж байгаа юм л да. Ямар нэгэн одоо гүйлгэж хийж болсон эсвэл одоо нэг багаж яаж болох вэ? Тэндээ гинтийн өөрчлөлт орж ирэв үү гэдгийг одоо суралцах юм байна. Энэ дээр бол тийм яг юу гаж гэж хэлэх вэ гэдгийг анхнаас нь тодорхойлж өгөхгүйгээр явах юм боломжууд бол байдаг. Шагналтай сурвалт гэхэлээр сүлийн үед гэх юм уу да тийм нөгөө нэг deep mind яг л өнтер гарч нэлийн мэдээгээр гарсан ийм үндсэндээ бол янз бүрийн үйлдэлгээ зөвлөлийг шагнаад явчихна гэсэн. Тэгэхээр энэ дээр бол тэ тоглоом тоглох байж болж байгаа. Түрүүн хэлгээр шатар тоглох байж болно, там тоглох байж болно. Ер нь бол машин сургалтын хамгийн анхны алгоритмууд бол яг ийм там тоглох ч юм уу, тэ шатар тоглох асуудал ихсэн гэдэг. Энэ Артур Самил гэдэг тэ машин сургалтын тодорхойлтыг хийсэн хүн гэдэг нь там дээр ажиллаж байсан хүн байдаг. Эсвэл одоо роботууд гэдэг тэ эсвэл дрон гэдэг ч юм уу, тэ онгоцны жолоодлогон дээр та онгоцны тэнцвэрийн алдаад эргэлтэн тэрийг яаж засах вэ гэдгийг нь автоматар сургач юм уу те. Энэ дээр мэдээж симуляцийн дээр сургачаад тэрийг хэрэглэж явна л да. Тэрнээс биш бодитоор тийм нисчих та сургаад явахгүй бол та. Иймэрхүү байдлаар машин сургалтуудыг бол хэрэглээд байна. Тэгэхээр одоо шууд тэрнийхээ хамгийн одоо хялбархан бөгөөд одоо бидний дараа дараагийн те гүнзгий сургалт тийн
хэсэгт хэрэг болох шумуур регресс гэдэг юм байгаа орой. Энийг бол өнөөдөр би дөрөвний хэлснээр нэлээд дэлгэрэнгүй явах төлөвлөгөөтэй байгаа. Тэгэхээр энэ интерпретацийн бодлого гэж байдаг л да. Яг хөвсөөр хавтгаад цэгүүд өгөгдсөн. Тэрэн дээр ямар цэг дээр нь ямар утга авах вэ? Утгууд нь өгөгдсөн байхад тэр цэг дээр тухайн утгыг авдаг юм функцийг байгуулаа гэсэн иймэрхүү ерөнхий бодлого байдаг л да. Энэ дээр бол жишээлх юм бол функц тэ бодит тоосон тэр чигээр нь байхаар байгуулж болно. Эсвэл дараа нэг жижиг завсар дээр ч юм уу тодорхойлогдсон байхаар байгуулж болно л да. Ингээ харах юм бол мэдээж те x үд дотроос чинь хоёр адилхан тоо нэг тоо давхардаад орцсон байх юм бол функц юм чинь нэг тоон дээр хоёр утга авч болохгүй болохоор энэ дөр бол мэдээж асуудал гарна те. Тэгэхээр энийг яг энэ бодлого бол зөв томьёолохын тулд тийм x-үүдээр бол ялгаатай гэж үзэх шаардлага гардаг. Гэхдээ шууд ганцхан ийм байдлаар хэлчихээр бол үндсэндээ жоохон утгагүй бодлого гараад ирж байгаа юм. Тэрийн жишээгээр харуулъя л да тий. Хасах 3 дээр хасах гэсэн зэрэг явдаг. 1 дээр 2 гэсэн утга авдаг. 3 дээр 1 гэсэн утга авдаг. Ийм одоо бодитог бодитоо байгуулдаг функц байгуулаа гэж хэлчих юм бол тий. Энэ доор зурсан дөрвөн зураг дөрвөлээ одоо нөхцөлийг хангаж байгаа гэсэн үг шүү дээ тий. Эхнийх нь бол одоо хамгийн одоо тэнэг юу эсвэл хамгийн ухаантай гэх юм уу тий. Ерөөсөө л өгсөн цэгүүд дээр тэр утгыг нь авдаг. Тий. Заасан утгуудыг нь авдаг. Бус цэг дээр нь тэг гэсэн утга авдаг ийм функц гэсэн үг л дээ. Тэгэхээр математик дээр бол энэ нэг дельта функцуудын нийлбэр ч юм уу тий. Тийм юмар илэрхийлчихэж байгаа гэсэн. Нөгөөдгөө дөө эн чинь тий ингээд нөгөө тасралтгүй функц биш тий. Ийм цэгүүд дээр тасралдаад жоохон муухай биш үү гэдэг юм ээж болно. Тэгэнгүүдрийг за тий хагас хэсэгчлэн шугам байхаар гүйцэж болно л тоо жишээлх юм бол тэгэх юм бол цэгүүдийн хоорондхыг бол шууд ингээд холбоо зурчих нэг асуудал байхгүй. Гэтэл тий үргэлжлэх хэсэг нь яа зурх уу гэдэг бол нэлээд асуудалтай байна. Шууд хамгийн сүүлийн хоёрыг нь аваад тий үргэлжлүүлээ зурчих юм уу? Эсвэл тогтмол байхаар зурх юм уу тий? Энэ чинь бол сонголтууд байгаа байхгүй юу? Энийг ингээд үргэлжлүүлж болно уу? Өөрөөр үргэлжлүүлж болно шүү дээ тий. Шулуунд байх юм бол шугам уу? Шулуун шугам сардаг байхаар байна. За энэ бол жишээлгээд парабол авсан жишээ байна л да. Ямар ч гурван зүг байсан тэрийг дайрсан бол 2 дугаар иргэдийн юм мори олддог. Ер нь бол тэг яг функц граф гэх юм бол энэ дөр бол парабол олдож байгаа юм л да. Аа тэгээд те манай гурван зүгийн сонголтоос болоод нь доош харсан парабол байна. Гэтэл энэ дэр энэ гурван зэг дээр гурван дээр нь тэг бүтэг авдаг явж функцыг нэмэхэд болж байгаа байхгүй. Жишээлх юм бол те хасах 3 1 3 гэсэн цэг дээр тэг утга авдаг. Тэгээд нэг 5 зэргийн олон гүшүүд дэмжих юм бол эсвэл 4 зэргийн олон гүшүүд дэмжих юм бол ийм хэлбэртэй функц бол гараад ирнэ гэсэн үг лтэй. Тэгэхээр бид нэр функц ямархуу төрлийн функц байх юм бэ гэдгийг зааж өгөхгүйгээр бол энэ бодлого тавиад утгагүй болчихж байна. За тэгээд бодитор яг интерполяцийн бодлогон дээр бол ер нь ихэнхтэй те. За энэ дээр бол нэг бол олон гүшүүд байгуулъя эсвэл одоо ийм төрлийн функц байгуулъя гэдгийг зааж өгөөд тэрийг яаж хамгийн одоо сайн хийх үү гэдгийг бодоод явдаг л да. А бид нар болохоор зүгээр явах гэж байна. Бид нар эхлээд тэг ер нь бол функц ийм шулуун функц энэ нэг шугам функц гэхэл чинь бол нэг математик тодорхойлолтой авах яг заал координат их буюу тэг зэгийг дайрсан байх хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр тэрнээс ялгахын тулд би энэ шулуун функц гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр үндсэндээ графын шулуун байдаг функцийг хэлж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө зэгүүдэд ярьдаг юм шулуун функц байглаа гэх юм бол мэдээж энэ гурван зэг маань нэг шулуун дээр оршихгүй байгаа болохоор тийм шулуун функц бол оршин байхгүй шүү дээ. Тэгэхээр за тэгвэл тий шулуун функц дотроос хамгийн одоо сайн нэгэн сонгоё гэдэг бодлогоор орж байгаа. Тэгэхээр энийг бол үндсэндээ энгийн шугамны регрессийн бодлого гэж хэлдэг. Энгийн гэж байгаа нь болохоор хавтгай дээр явж байгаа учраас энгийн гэж нэрлэж байгаа. Тэгэхдээ шулуун функц байх юм байна. Тэгээд утга нь бараг таардаг байхаар тийм байдлаар шулуун байгуулъя, функц байгуулъя гэсэн бодлогыг авч үзэж байгаа юм байна. Тэгэнгүүт тэ бараг тэнцэн гэдэг нь тэ юу гэсэн үг юм бэ гэж за араа тодорхойлгоод эхлээд шулуун функц гэдгийг томьёог нь бичиж үзэл дээ. Энэ дээр нөгөө нэг налуугийн коэффициентийг нь W гэж тэмдэглэсэн. Тэгээд хүмүүсийн B гэж тэмдэглэсэн байх юм бол шулуун юм чинь нэг ийм хэлбэртэй тэ W гэх мөн B гэсэн хэлбэртэй.
бичиж x нэг цэгдэр бүтэг нь y1 юм болгаа x2-ыг нь y2 юм болгаа x3-ыг нь y3 юм болгаа гэж тэмдэглэчих юм бол эдгээр ойрхон байхаар энэ параметрыг сунгаа гэсэн тийм бодлого болж байгаа гэсэн юм. WB гэсэн хоёр параметр сонгоно гэдэг чинь шулуунаа сонгож байгаа гэсэн үг шүү дээ, тийм. Тэгэнгүүтээ энэ гурван цэг нь гуруулаа бараг тэнцүү хамгийн ойрхон байна гэдэг нь бас жоохон яг юу гэсэн үг гэдэг нь тодорхой болчихж байгаа юм л да. Энийг тодорхой болох хамгийн хэлбэр арга нь бол нэг тийм алдаагаа хэмждэг функц авч үзээд тэгээд тэрийг хамгийн бага байхаар гэж тодорхойлвол хэлбэр үү. Тэгэхээр энэ дээр бол жишээлхэд тий ялгуурынх нь квадратуудын нийлбэрийг аваад үзэж байгаа юм л да. Тэгээд тэрийг хамгийн бага байхаар WB гэсэн параметр үү сонгоно. Тэгэхээр мэдээж квадратуудын нийлбэр авч байгаа юм чинь тий энэ хамгийн бага байхын тулд чинь мэдээж тий энэ тус урд дэ жижигэн байхаас өөр нь бол аргагүй болно шүү дээ тий. Тэгэхээр бол энэ 3 ойрхон гэсэн нөхцөлийг 1 ойрхон одоо баг гэсэн нөхцлөөр сольж байгаа гэсэн. Энд яагаад заавал квадратуудын нийлбэрийг авч байгаа юм бэ гэхэлээр энэ бол дараа нь ахад гарч ирэх юм л да. Энэ бол үндсэндээ бидний сайн мэддэг евклидийн зай ни одоо квадрат гэсэн үг багхгүй. Тэгэхээр евклидийн зай бол өөрөө нэг цэгийн үржвэртэй холбогддог гэдэг таараа чухал байдаг. Тэрнээс биш энэ заавал квадрат хэлбүүгээр те жишээлхэд модул буюу үнэмлэх утгыг наад нэмсэн ч болно те, эсвэл үнэмлэх утгуудыг авч жагаад максим авсан ч болно те, янз бүрээр тодорхойлж болно шүү дээ. Яагаад заавал квадратуудыг наад нэмж байгаа юм бэ гэхэлэр түрүүлдгээр энэ бол евклидийн зайны квадрат. Тэгэхээр евклидийн зай маань дотоод үржвэртэй холбоотой учраас ингэж явах юм байна. Дээрэс нь ингэж явахлаэр энэ бол гоё одоо тэг гөлгөл функц гарч өөрөлдөгд нь уламжил авч болно гэсэн. Тэгэхээр анализ болж байгаа юм. А модул авчих юм бол тэр чинь бол тэ зарим зэг дээр уламжлал авч чадах юм гэсэн үг. За тэр юм байхаар параметруудаа сонгоё гэдэг бодлогоор очиж байна тий. За манай бодлогын хувьд угаасаа тэ нэг 3 цэгийн хэлбэр хаан зэг сонгоод авцсан учраас шууд энэ алдаагаа тооцоолоод тэрийг хэлбэрчлээд хамгийн бага байдаг утгыг нь олж болж байгаа юм. Тэгэхээр тэ y1 гэдэг маань хасгана гэсэн y1 малгайтай гэдэг маань нөгөө функцийн маань x1 буюу хасах 3 цэг дээрх утга гэхэлэр энэ болно гэсэн үг. Тэгээд ялгуурыг аваад квадрат зэрэг төшүүлсэн. Энэ болохоор y2, энэ y3, энэ нь болохоор малгайтай y2, малгайтай y3 гэдэг те x3 цэг дээрх утга, x2 цэг дээрх утга. Тэгээд энэ квадрат ялгуурыг илэрхийлэх хэлбэрчлэх юм бол тэгэхээр жишээлбэл w квадрат хэдэн удаа гарч ирэх вэ гэхээр энд хас 3-ын квадрат гэдэг нэг удаа гарч ирнэ, 9 удаа гэсэн үг тийм. Эндээс нэг удаа гарч, эндээс тийм 3-ын квадрат гэдэг. Тэгээд гадна талаа квадрат байгаа юм чинь тийм бүгд нэг тэмдэгтэй гарч ирнэ гэхээр 9 1 9 гэдэг 19 удаа гарч ирж байгаа гэсэн үг тийм. Сул гишүүн нь болохоор хас 1-ын квадрат, 2-ын квадрат, 1-ын квадрат гэдэг 6 гарч байгаа гэсэн үг. Ингээ харахаар W-тэй хэсгийг харангууд 19 W квадрат гэх. Тэгээд W-г үржүүлэх нь, за 2 W-г үржүүлэх нь B-гээс хасах нь 8 гэж өгч болж байгаа гэсэн үг шүү дээ, тий. Тэгээд үлдсэн нэг B-тэй юм болж байгаа байхгүй юу? Тэгэхээр эндээс бол зөвхөн стандарт дараачил баяр нь бол бүтэн квадрат ялгаж болно гэсэн, тий. Эхний хэсгээс нь бүтэн квадрат ялгаж байгаа байхгүй юу? Тэгэхээр 2 W-га аваад үлдсэн хэсэг нь гэхэлэр B-гээс 8 гэсэн тгийг авчаад ингээд бүтэн квадрат ялгах юм байна. Тэг эндээс ийм бүтэн квадрат ялгахаар үлдсэн зөвхөн B-гээс хамаарсан юм гарна. А тэгээ зөвхөн B-гээс хамаарсан юм чинь ахад бүтэн квадрат ялгаж болно. Бүтэн квадрат ялгахлаар ингээд бичигдэж байгаа юм. Энийг бол гараад үзсэн ч болон янз бүрээр тооцож болох юм л доо. Тэгэхээр энэ илэрхийлэл чинь нэг нэг квадрат дээр нэг нэг квадрат нэмэгдэх тогтмолтой. А тэгээд энд урдаа дандаа эрг коэффициенттэй. Тэгэхээр энэ хамгийн бага утга авахын тулд энэ хоёр квадрат нь бага байх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр энэ хамгийн бага байхын тулд b тэнцүү 15-ыг авах нь 28 байх юм бол энэ зэрэг болчихно гэсэн, тийм. Тэгэхээр тэр нь ойролцоогоор нэг юм тоо гэсэн. А дараа нь эндээсээ w-га 8-аас хасах нь b, хуваах нь 19 гэдээ олчихлээр 11 хуваах нь 28 гэдэг юм хөө тоо гарч байгаа. Тэгээд шулуун үзэх юм бол энэ шулуун хамгийн байна гэж гарч байгаа гэсэн. Энийг нөгөө хоёр дээр нөгөө таасан хоёр шулуунтай харьцуулах юм бол
яг дундуур гацсан байна л да. Энэ үед нөгөө нэг эс нь ямар байгаа вэ гэж тооцоолоод үзэх юм бол манай хамгийн бага байгаа эс бол нэг ойролцоогоор 1.8 хавцаа, тий 1.78-тай. А энэ дээдлийн энэ шулуун болохоор 1.8 5 8 гэдэг 1.186 ч юм уу хавцаа болчих жоо гэсэн үг байхгүй юу? А тэгээд усан шулуун болохоор 2 гарантай ийм алдаатай байна гэсэн. Тэгэхээр энэ тий нэг хамгийн бага байна гэдгийг харуулж байгаа юм болж байна. Тэгэхээр ийм хэлбэрхэн бодлого байсан болохоор бид нарт бүгдийн нэг одоо үндсэндээ бол бүтсээр хагаад шууд гаргаад ирж болж байгаа юм л та. Тэгэхээр тэг цааталт нь AC-г бас тий нөгөө нэг энэ төрөний томыг авсан нэг шалтгаан нь байгаа байхгүй AC-г тий энэ чиглэлд модулуудыг наваад нэмсэн байсан бол ингэж гоё хэлбэрчилж чадахгүй байхгүй. Тэр функц хамгийн бага утгыг олох нь ядаргаатай байх байхгүй. Квадратуудыг наваад нэмчингүүд тий ерөөсөө тэр W B 2-оос хамаарсан одоо хоёр зэргийн тий квадратлаг гэх юм уу та ийм илэрхийлэл гарч ирнэ. А тэгэнгүүт тэндээс бол одоо стандарт аргачлалаар үндсэндээ бол квадрат бүтэн квадрат ялгасаар хагаад хамгийн багт нь олж болж байгаа юм. Энийг арай бага ажиллагаа оруулъя гэх юм бол уламжлал ашиглаад гэх юм уу анализ ашиглаад бас бодож болж байгаа юм. Тэгэхээр энэ дээр бол хамгийн гол бидний хэрэглэгдэх юм бол ерөнхийдөө манай илэрхийлээ бодоод үзэх юм бол эн чин доошо харсан параболоид байгаа байхгүй ийм зураг гарна гэсэн үг. Тэгээ параболыг ингээд эргүүлсэн юм шиг тэгээ нэг жоохон шамшилгацсан тийм зураг гарч байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол нэг хамгийн бага утгатай байгаа даа. Тэгэхээр тий Фермагийн теорем гэдэг нь ямар теорем байдаг вэ гэхэлээ ямар нэгэн гөлгөр функц байгаад нэг цэг дээр хамгийн их юм уу тий хамгийн одоо бага утгаа жишээлээд авч байгаа юм бол цэг дээр уламжлалтай тэг байна гэж байгаа байхгүй. Ягаад вэ гэхэлээ ямар нэгэн цэг дээр уламжлалтай тэгээс ялгаатай байх юм бол тий тэрний орчинд чинь хамгийн бага байж чадхаа болчих жоо байхгүй тий жоохон ийш явчихвал багасч чинь гэсэн жоохон ийш явчихвал ихсэж чинь гэсэн. Тэгэхээр хамгийн бага ч юм уу хамгийн их байж чадхаа болчих жоо байхгүй уламжлалтай тэгээс ялгаатай байх юм бол. Тэгэхээр нэг цэг дээр хамгийн бага утга авдаг байх юм бол үндсэн дээр бол тий цэг дээр уламжлалтай тэг байх хэрэгтэй гэж байна. Яг энэ цэг бол тий нөгөө нэг тодорхойлт юм уу чи ха дотоод цэг байх хэрэгтэй гэж жоохон нөхцлүүд байгаа л та. Тэгэхээр тэгээ явах юм бол тий ер нь бол яг бүрдэг глобал гэх юм даа тий бүх функцийн хамгийн бага утгач байхгүй орчинд л хамгийн бага утга авдаг байхад тэн дээр бол уламжлалтай гэх юм хэрэгтэй. Тэгэхээр бид нартай ийм уламжлалтай гэдэг зэгэдэг бол сэжигтэй зэг гэдэг шүү дээ. Тэгэхээр функц анализ гэдэг бол сэжигтэй зэгүүд улам захын зэгүүдийг авч хагаад хамгийн их бага утга нь болоод явдаг тий. Тэгэхээр хоёр хувьсгчийн функц байсан ч ялгаагүй байгаа. Хоёр хувьсгчийн функц байх юм бол тэрий чинь тий нэг зэг дээр хамгийн бага утга авч гинэ гэх юм бол аль чиглэлд өөрчлөсөн тий тэр чиглэлийнхаа дагуу хамгийн бага утгаал авах ёстой шүү дээ тий гэдэг чинь тэр чиглэлийнхэн дагуу би уламжлалыг авах юм бол ялгаагүй тэг байх хэрэгтэй гэсэн үг юм. Тэгэхээр S гэсэн функц энэ W гар нь уламжлал авлаа гэх юм бол W гар уламжлал авна гэдэг чинь бид нар тий оноог хичээл дээр үзсэн шүү дээ. Квадрат гэдэг функцээс уламжлал авахаар 2 нь доошоо буугаад зэрэг нь 1-ээр багасдаг. Тэгэхээр W квадрат бол 2W болдог. Тэгэхээр 19-ыг нийлээд 38W болно. Энэ B-г би тогтмол гэж үзэж байгаад W гараа уламжлал авч байгаа юм чинь 2WB гэдэг юмас уламжлал авахаар бол W нустаа 2B нь үлдэн эндээс хас 16 нь үлдэн эднэр болохоор B-г тогтмол гэж үзсэн юм чинь W-гаар уламжлал авахаар бол тэг болчихж байгаа гэсэн. Тэгэхээр эхний илэрхийлэл гарна гэсэн үг тэг болно гэсэн. А B-гэр нь уламжлал авахаар бол W-гоо тогтмол гэж үзэж байгаад B-г хөдөлгөөд B-гэр нь уламжлал авч байгаа гэсэн. Тэгэхээр энэ байхгүй бол чинь эндээс болохоор 2W гараад ирнэ. Энэ байхгүй бол чинь эндээс тэг 2 нь урагшаа буугаад 6B болно. Эндээс бэн устаад хасах дөрөв үлдэн тэгээд энэ 6 байх болоод ийм илэрхийлэл болж байгаа. Тэгэхээр энэ тэг болсон, энэ тэг болсон гэдэг чинь үндсэндээ бол шугамн тэгштгэлийн систем гарч байгаа гэсэн үг шүү дээ, тэ. WB-ийн хувьд шугамн тэгштгэлийн систем гарч байгаа гэсэн. Эндээс бол тэ шууд бодож болсон л да. Жишээлх юм бол анхныхаа дээдлийн тэгштгэлийг 3-аар үржүүлэх юм бол энэ 6 бэтэ болчихно шүү дээ, тэ. Тэгэл энэ хоёрынхаа ялгарыг явах бэ н устаад W-г хавьд гэдэг гараад ирнэ. Эсвэл доотлогоо тэгштгэлийг би тэг энэний хагас гэж 19-оор үржүүлэх юм бол үржүүлээд хасвал W-ийн устаа зөвхөн B-тэй илэрхийлэл гараад ирж байгаа тийм. Тэгэхээр тийм байдлаар B W-г олж болно. А эсвэл оногийн хичээлийг санаж ивэл
энэ ч юу үг юм бэ гэхлээр тий 382 26 гэсэн матрицыг WB гэсэн вектор үржүүлэхэд 164 гэсэн вектор гарч байгаа байхгүй юу тий энэ матрицыг энэ матрицаар энд үржүүлэхэд энтлийнх нь вектор гарч байгаа гэсэн үг тэгэхээр энэ бол акнасаа эннийхээ урууг нь бодно гэсэн үг тэгээ урууг яаж олж ясна санах юм бол доод талд нь тодорхойлогч нь гарч байгаа тэрний яг үгээр дигналыг нүржүүлээд дигналаас офт дигнал гэмүү үү тэгээ энэ дигналыг нь үржүүлээд хасдаг тэ тэгээд дигнал дээр байгаа элементүүдийн байрыг солиод энэ хоёрынхоо болохоор тэмдгийг нь солидог тэ тэгээ бичгээр ийм болно гэсэн үг тэгээд энэ дээр ашиглахлаар дэлта 616 хас 24 гээд ийм болсон тэгээд доод талд нь болохоор хас 216 384 гээд ийм илэрхийлэл гарч байна. Тэгээд энийг хэлбэрчлэхээр бол яг түрүүний бидний олсон тэгээд 11 их бахын 28, 15 их бахын 28 гэсэн хариу гарч байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ бол тэг нөгөө нэг илэрхийлэлээс бүтэн квадрат ялгаад явахаас бол арай хэлбэр ийм арга болж байгаа гэсэн үг тэг. За тэгэнгүүт дахиад саяхан тийм юм аа өөрөөр илэрхийлж болж байгаа. Тэр нь яг үгээр бид нар нөгөө нэг тийм дөрөвний хэлсэн цэгийн үржүүр үү, скалар үржүүр гэж нэрлэдэг шүү дээ тийм. Адилхан уртта хоёр вектор координатаар нь хосоосоор нь үржүүлээд нэмждэг тийм. Тэр үржүүрээ бид нар ингээд энэ ийм тэмдгээр тэмдэглэчих. Норм буюу векторын норм гэдэг чинь векторын уртыг нь хэлж байгаа юм л та. Тэгэхээр тийм өөрийг нь өөртөө юу аваад цэгийн үржүүр аваад язгуур авчна гэсэн үг шүү дээ. Тэрийг нь ингэж тэмдэглэчихье. Тэгэхээр яг ихээр би нөгөө нэг анхныхаа тэ өгөгдлөө x1 x2 y гэж бичээл да. Тэгэнгүүт яг ихээр y-ийн малгай гэдэг маань тэ x1-ийг нэгийг w-гаар үржүүлээд x2-ыг b-гээр үржүүлсэн гэж бичиж байгаа байхгүй юу? Энэ чинь юу гэвэл энэ x1 цэгийг w-гаар үржүүлээд b-г нэмж байгаа гэсэн үг. Хоёр дахь координат нь болохоор x2-ыг w-гаар үржүүлээд бэг нэмж байгаа гэсэн гэдэг чинь яг тий f(x)-ийн x1, f(x)-2, f(x)-3 гэдэг юм ийм бодоод байгаа гэсэн үг тий. А тэгээд энэний хувьд нөгөө нэг бидний олсон нөгөө алдаа гэдэг нь юу байсан бэ гэхлээр ялгуурынх нь нормын квадрат байгаа байхгүй тий. Ялгуурыг наваад нормынх нь квадратыг авчиж байгаа. А энэ хоёрын хоорондын зайны квадрат гэсэн үг шүү дээ тий. Тэгээд энэ хамгийн бага байхаар олно гэсэн үг байхгүй юу. Тэгээд бодоод үзэнгүүт эн чинь хараа WB2 ингээд дураараа хөдөлж ийн тооцоо л до тэ тэгэнгүй x3 вектор байх бай, x2 гэдэг нь өөр нэг вектор байх юм байна. Тоогоор үржүүлээд нэмээд байгаа байхгүй тэ. Өөрөөр тоогоор үржүүлээд нэмээд байгаа гэсэн. Тэгэхээр яг энэ хоёроор төрөгдсөн хавтгай гарна гэсэн. Мэдээж энэ хоёр анхнаасаа параллел байх юм бол тэ нэг шулуун гарна. А тэрнээс биш тийм биш л байх юм бол хавтгайд энэ хоёроор төрөгдсөн нэг хавтгай гарч байгаа гэсэн байхгүй тэ. Окторгууд W1, W2 гэсэн хоёр вектор өгөгдсөн. Тэгээд энийг дурын тоогоор үржүүлээд, энийг дурын тоогоор үржүүлээд нэмнэ гэдэг чинь тий энэ хоёрыг төрөгдсөн хавтгай үүсгэж болж байгаа гэсэн үг байхгүй. Тэгээд энэ y гэсэн цэгээс энэ y-ийн малгай хүртэл зайн хамгийн бага байхаар тооцно гэдэг чинь үгс юм бэ гэхлээ. Нэг хавтга өгсөн тий хавтгын гадна талд ч юм уу хаана ч нэг цэг байгаа. Энэ цэгээс энэ хавтга хүртэл хамгийн бага цаг олоо гэсэн үг байна тийм энэ хавтгай дээрээс энэ цэг хүртэл цэг хамгийн ойрхон байдаг цэгийг олно гэсэн үг байхгүй гэхдээ хамгийн ойрхон байдаг цэг гэдэг чинь юу гэсэн үг вэ чи перпендикуларт ортогонал проекц болгаад тэр суурийг авна гэсэн үг байхгүй тэгэхээр y-ийн малгай гэдэг бол y-гээс энэ хоёр вектор төрөгцөн тийм хавтгай руу буусан проекцийн суурь байх ёстой гэсэн проекцийн суурь байна гэдэг чинь юу гэсэн үг юм бэ гэхээр энэ хавтгайгаа перпендикуляр байна гэсэн үг шүү дээ тийм. Тэгээд энэ хавтгайгаа перпендикуляр байна гэдэг чинь хавтгай чинь хоёр хувь вектор төрөгдсөн байгаа юм чинь тэр хоёрт нь перпендикуляр байна гэсэн үг шүү дээ тийм. Тэгэхээр y-ийг малгай хоёрын ялгуур бол x1-тэй ч перпендикуляр байна, x2-тэй ч перпендикуляр байна. Перпендикуляр байна гэдэг нь дотоод үржүүр нь тэг байна гэдэгтэй адилхан шүү дээ тийм. Тэгэнгүүт манай нөгөө нэгтээ зай хамгийн бага байна гэсэн нөхцөл чинь үндсэндээ юм геометрийн хэлээр бичигдчихэж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгээд дотоод үржээр ашиглаад мэдээж y-ийн малгай гэдэг бол x1 x2-оор төрөгдсөн хавтгай дээр орших хэвээр. Тэгээд y-ийг хасчихлаа хоёулаа x1 x2-тойгоо параллел багцдаг гэсэн үг тийм.
гэх нь бол хавтгай перпендикуляр байна гэсэн. Хоёуланд нь перпендикуляр байна. Одоо энийгээ бичиж үзвэл y-тэй x1-ийн дотоод үржүүр нь тэнцүү y-г малгайгийн x1-тэй дотоод үржүүртэй тэнцүү байна гэсэн үг шүү дээ. Y-ийнхээ орн y малгайхын оронд одоо x1 w нэмэх нь x2 b гэдгээр орлуулга тавих юм бол эхний энэ тэг y-гээс хасах нь y малгайгийн x1-тэй перпендикуляр байна гэдгийг бол ингэж бичиж болж байгаа гэсэн. Тэ? Энийг x1-тэй дотоод үржүүр аавны гэдэг тим үйлдэлийг тэ y-гийн малгай дээр авах y-х дээр авах хоёр адилхан шүү гэдгийг л хэлж байгаа байхгүй юу? Энэ чинь энэ w-га би энэ x1 рүү дотогш нь оруулж болно. Энэ b-г энэ дотогш нь оруулж болно. Тэгээд нэмэх юм бол y-гийн малгай гарчиж байгаа учраас тэ. Энэ доотлолт нь болохоор y-гийн малгай x2-тэй авсан дотоод үржүүр тэ y-гийн x2-тэй авсан дотоод үржүүр хоёр хоорондоо тэнцвэн шүү гэдгийг илэрхийлж байна. Тэгвэл энэ бол үндсэндээ WB2-ийн хувьд тэгээ нөгөө систем тэгшил гараад байгаа байхгүй байхгүй юу? Энэ систем тэгштгэл бол үндсэндээ бидний төрүүний олсон энэ тэгштгэлтэй баг адилхан энэ яг нөгөө бүх тоог нь хоёрт хуваачих юм бол энэ гарсан тэгштгэл гарч иж байгаа байхгүй юу? Яг боддоор тооцоод үзсэн ч гэсэн тэгээ энэ шин за тэгээ алиг нь харах уу? За энэ тоо гарлаа. Энэ хоёр гэж юм тэгээ хоёр x1 x2-ийн хоорондын тэ дотоод үржвэ гэдэг чинь x2 чинь 1 1 1 байгаа юм чинь энэ хоёрын дотоод үржвэр гэдэг бол энд байгаа тоонуудын нийлбэрийг бодож байгаа гэсэн үг шүү дээ тэ нийлбэрийн бодлогод хасах 3 1 3 гэд бүгдийнх нь нийлбэр бол 1 байгаа байхгүй а гэтэл энд 2 байгаа шүү дээ тэ тэгэхээр энд байгаа тоонуудыг бүгдээр ингэ 2 тоохох юм бол манай энд байгаа тэгсэл болчихно тэгэхээр энийг бол энгийн шугам нэрлээс нормал тэгштэй гэдэг энэ тэгштгийг бодчих юм бол WB2 олчих болж байгаа гэсэн үг тэгэхээр үндсэндээ анхнаасаа энэ 3 маань тий ядаж 2 нь л ялгаатай байх юм бол энэ тэгштгэл бол цор ганц ер нь бол шийдтэй байх юм. Энэ хоёрын тий энэ тоонуудаас ядаж тий бүгдээрээ хоорондоо тэнцвэр биш ядаж 2 нь л ялгаатай байх юм бол x1 x2 чинь хоорондоо параллел биш үнэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл гарах юм нь бол шулуун биш хавтгай гарна гэсэн үг байхгүй. Тэгэхээр бол тэр хавтгай руу цор ганцтай буулгаад энийг олчих болж байгаа. Аж тохиолж нэг хэмжээтэй байсан ч гэсэн проекц нь бол тэ энэ малгай нь бол нэг утгатай тодорхойлогдсон л доо гол нь малгайгаасаа нөгөө нэг тэ энэ коэффициентүүд нэг утгатай тодорхойлогдох болчих жоо. Хэрвээ шулуун болчих юм бол хавтгай байх юм бол энэ коэффициентүүд нэг утгатай тодорхойлогдоод энэ бол цор ганц шийдтэй болно гэсэн. За. Одоо тэгэнгүүт цаашлуулаад хоёр асуулт ирсэн байна. Хайлт тав. За. Эхний хүмүүс 3 энэ бодвол нэг алдаа болдог хэсэг төр юм болов. 3 зэгүүдийн хувьд тос бүрийн хувьд хамгийн бага зайг олоод зурсан шулуун зөв үү гинэ. Энэ linear regression гэж үчих чад логистик өвчтсэн юм шиг байна. Тий. Тэгэхээр би энэ төрөний хэлжсэн шүү дээ. 3 зэгийн хувьд тос бүрд нь ингээд нэг зайг нь хамгийн бага байлгаж чадахгүй байгаа байхгүй юу? Тос бүрд нь хамгийн бага байлгах юм бол бүгдээрээ тэг болж болно шүү дээ. Тэгэхин бол тэр чинь гурлангийн дайрсан шулуун гарч ирнэ гэсэн үг дээ. Гурлангийн зэрэг хамгийн бага болгож чадахгүй байгаа байхгүй. Тийм учраас тэр квадратуудыг аваад нэмж ягаад тэрийг хамгийн бага болгох гэж байна. Яг нь нийлбэрийн бодлого төр сонирн байгаад гэж магадгүй. Тэрийг 3 тоогоод үзэх юм бол квадратынх нь дунджийг авч байгаа байхгүй. Тэр дунджийг нь яавал хамгийн бага болгох вэ гэхэлэр тий. За тус тусд нь хамгийн бага болгож чадахгүй юм чинь за дунджийг нь хамгийн бага байлгачих чаа гэхэлэр ерөнхийдөө утгатай сонсогдох байх тий. Тэгээ дараагийн асуулт нь болохоор э хэбэкэа гэж юу гэсэн бол доо локал хамгийн бага квадратын хамгийн бага квадратын арга гэсэн энэ дээр болохоор нөгөө нэг функц маань өөрөө амархан функц байхгүй энэ ерөөсөө яг глобал минимумтай функц байхгүй тийм болохоор шууд тэрлэг тэг нь олчихж байгаа функц нь өөрөө тэг нөгөө нэг параболоид байхгүй тэгэхээр ихэл бархан функц за баярлалаа. За. Ерөнхийдөө яг үс юм одоо хэрэглээ яваад байгаа хэвчтэй тий. Бүгдээ айл гарч айл тий. Хоёрыг хэрэгсэл хоёр матрицын уруу мурууг ашиглаад тий гоё гацтэй. За, одоо тэгэнгүүт энийг ахаад нэг алхам нэг төв шин хэцүү болгоно. Яг хөө гэхэлэр вектор ашигласныга
Тэгээ векторуудыг нийлүүлж хаад матрас ашигласан болт болгох юм. Тэгэнгүүт тэр нь яг хэв ихлээр тэр нь цаашаага нэг бид нар ер нь бол одоо илүү ерөнхий тохиолдол ярихад хялбархан хилтэй болж байгаа гэсэн. За тэгэнгүүт бид нар өгөгдлөөтэй x1 x2 x3 гэсэн цэгүүд байсан. Тэгээд одоо тэ нөгөө нэг тэр нөгөө нэг тогтмол оруулахын тулд нэг оруулд ирээдсэн шүү дээ тэ. Ийм матриц авч үзээд энэ чинь бол 3 мөртэй 2 багантай 3 2 хэмжээтэй ийм матриц байгаа байхгүй. Тэгээд бета тэр W2-ыг нийлүүлээд бета гэсэн тэ 2 хэмжээтэй вектор гэдэг үзчих юм бол бид нарын мазгатай эерэг маань бол энэ 3-ыг харьцах нь 2 матрицаар 2 хэмжээтэй векторт үйлчилсэн тийм үйлчлэлээр илэрхийлэгдэнэ гэсэн. Бодоод үзэх юм бол тэ эерэгийн малгай энэ чинь үржүүлэлтээр яадаг вэ гэхээр тэ нэг мөр сонгож аваад тэрийгэ энэ багнаар үржүүлнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр x1 w нэмэх нь нэгийг өчгөн b гэдэг чинь яг эерэг малгайгийн нэг байгаа зүгт тэ. Хоёр дахь координат нь болохоор x2-ыг w-га үржүүлээд нэгийг b-г үржүүлээд нэмнэ гэдэг чинь бас яг манай хоёр дахь координат гэсэн. Тэгэхээр бол манай энэ x гэдэг тэ матриц чинь ер нь бол R2 буюу 2 хэмжээстэй вектор окторгоогоос 3 хэмжээстэй вектор лөө буулгадаг тийм болголт байгаа байхгүй юм. Тэгэхээр нөгөө нэг тэ оноос анхааруулж хэлжсэн. Энэ бол 3 2 гэж бичсэн мөртлөө 2 хэмжээстэйгээс 3 хэмжээстэйгээ буюу буцаж явдаг тийм тэмдэглэгээ шүү. Ийм тэмдэглэгээ ашиглаж ийж нөгөө нэг матрицын үржүүр нь функц композитор адилхан болж байгаа юм. Тийм болохоор 3-аас 2 лөө биш 2-оос 3 лөө гэж буцаж явж байгаа шүү. За энэ бол тэгэхээр x гэсэн тэгээ бетага x-ийг үрчгэн бета буюу x-ийн бета дээр үйлчилсэн үйлчил гэсэн ийм функцийг тодорхойлчихж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэх юм бол бидний олоод гэсэн нөгөө нэг x-ийг x2-оор төрөгдсөн тэг хавтгай гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр үндсэндээ x-ийн дүрэл байгаа байхгүй. X-ийн тэг энэ W2-ыгоо дураараа сонгоод тэг юу гарах вэ гэдгийг харж байгаа шүү дээ. Гэдэг чинь x-эрээ тэр бүр хавтгайгаа тэгэнгүүт нь шугам буулгалтаар хавтгайг R3 руу буулгах лэр яг нөгөө ранк анхнаасаа энэ тоонууд маань хоорондоо тэнцүү байх юм бол энэ чинь тэ нөгөө нэг тийм одоо хитрхи хэлбэрхэн матрац гарчиж байгаа юм л та. Тэр бол нөгөө нэг ранг нэг болчихж байгаа гэсэн юм ер нь бол математик талаас нь болоо. Тэгэх юм бол шулуун гараад байна. А үгүй бол хавтгай маань хавтгай л болж байгаа байхгүй юу? Тэ. Тэгэхээр тэр хавтгай руугаа тэ бид нөгөө нэг хамгийн ойрхон проекц нь олё гэдэг тийм бодлого болгосон шүү дээ. А тэгэнгүүтээ одоо нөгөө матрицынхаа хөрвүүлсэн матриц юм. Транспоз ин аваад үзье л да тэ. Тэгэх юм бол тэр чинь энэ яг үг гэхэлээ нөгөө нэгтэй x1 x2 x3 111 гэсэн матриц маань ийм болчихно гэсэн үг шүү дээ тий. Тэгэнгүүт дээд талтаа нэг үүттэй доод талтаа x үүттэй тийм матриц гарч байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр бол 2 мөртөө 3 багантай матриц гарна гэсэн үг байна тий. Тэгэхээр ихний баг нь бол 1 x1 дараагийн баг нь 1 x2 дараагийн баг нь 1 x3 гэсэн тийм матриц гарч байгаа гэсэн үг тий. Энэ матриц бол тэ 2-ыг харьцах нь 3 хэмжээстэй байгаа юм чинь хэмжээтэй байгаа юм чинь R3-аас R2 лөө болгодог тэ 3 урттай векторыг 2 урттай вектор лөө болгодог тийм шугам болголт тодорхойлох байхгүй юу. Тэгээд энийг утгыг бодоод үзэнгүүт R гэсэн R3-ын векторыг юу руу болгох юм бэ гэхлээр тэ ингэж жагаад үржүүлж байгаа шүү дээ. Ингэж жагаад далилгаж жахаад хөрвүүлж жагаад үржүүлнэ гэдэг чинь дотоод үржээр авч байгаатай адилхан байхгүй юу? Тэгэхээр x1 гэсэн ихний багантай x1-ийн хэмжээс маань яг 3 гээд y-т адилхан байгаа тийм. Тэр x1, y2-ыг дотоод үржээр авна гэдэг нь x1-ийн хөрвүүлснийг y-гээр үржүүлж байгаа гэсэн үг байхгүй юу? Дараа нь x2-ийн хөрвүүлснийг y-гээр үржүүлж байгаа гэсэн. Ингээд ийм хоёр тоонд бүтсэн ийм шугам болголт гарч ирж байгаа. Энийг бол сайн тайлбарснаас гүцэд ойлгоогүй байх юм бол яг бичээд үзэх юм бол хэлбэрхэн гараад байна. Дэлхийн бол сайн y-гээс хасах нь
Y-ийн малгай гэдэг чинь X байта гэсэн үг шүү дээ, тэ. Тэр нь X-ээр төрөгдсөн хавтгайтай перпендикуляр байна гэдгийг, тэ, ингэж илэрхийлж болж байгаа байхгүй юу? Тэ. X-ийн малгай гэдэг чинь яасан бэ гэхэлээр X нэгтэй дотоод үржир авдаг, X хоёртой дотоод үржир авдаг зүйл байгаа зү, тэ. X-ийн одоо транспоз гэдэг чинь тэгэнгүүт энэ тэг байна гэдэг чинь цааталт нь бичээд үзэх юм бол энд гарсан векторыг x нэгтэй дотоод үржир авахтыг гардаг, x хоёртой дотоод үржир авахтыг гардаг гэдэг чинь яг нөгөө манай тий нөгөө перпендикуляр байна гэдэг нормал тэгштгэл байгаа байхгүй юу? Тэгэхээр ийм байх хэвээр болж байгаа. А тэгэнгүүт эн чи одоо зүгээр тий юу байгаа шүү дээ. Одоо матриц байгаа. Үржүүлээд бичих юм бол тий x-ийн хөрвүүлсэнийг x-ээр үржүүлсэн матрицыг бетагаар үржүүлэхлээр матрицаар бетад үйлчлэхлээр тэр нь бол одоо энийг тэг нөгөө талд нь гаргаад тэгээ хоёулангийнх нь байрыг солицсон гэсэн үг шүү дээ, тэ. Тэгэх юм бол x-ийн транспозоор эргэж үйлчлсэн гэсэн юм болно гэсэн үг. Аа тэгээд эхний энэ матриц нь уруутай байх юм бол уруугаар нь уртлаас нь үржүүлчихвэл бета юм байна гэж олчиж болчих гэсэн үг байхгүй. Тэгэхээр ерөөсөө шууд хариуг нь бичиж болж юм гэсэн үг. X, Y2-ыг ашиглаад тэ хөрвүүлнэ гэдэг матриц ашигладаг юм байна. Тэгээл гэрээг ашиглах юм болно болж байна. А тэгээд ер нь бол энэ матриц хэдзээ уруутай байдаг гэхээр энэ бол нөгөө нэг тэгш хэмтэй дээрэс нь болов эерэг тодорхойлогдсон гэдээ маш олон сайхан чанартай тим матриц байгаа юм л да. Энэ бол нөгөө тэг нөгөө регрессийн бодлогын маань нормал матриц гэж нэрлэгддэг. Энийг нь болохоор моментын матриц гэж нэрлэдэг. Тэр нормал матриц нь ер нь бол ихэнх тохиолдолд уруутай байна. Тэгээ яг хэзээ уруутай гэдгийг хэлж чад болдгийм бол та энэ нь бол x-ийн ранг нь бүтэн байх хэрэгтэй гэсэн тийм эксл үү. Гэхдээ энэ бол тэг бидний сонирх бодлогонууд дээр бол үндсэндээ энэ уруу бол байн оршин байна гэж үзэж болно. Тэгэнгүүт энэ дээр бол энэ бичснийг нь бол Penrose Murray-ийн уруу гэж нэрлэдэг ийм арай өргөтгсөн тий уруу тодорхойлоод явчих юм бол болно гэсэн үг. За асуулт нэг юм асуулт. Тэгээ энэ матрицын зүүн багны нэгүүд ямар утга илэрхийлж байгаа вэ гэж. Энэ нэгүүд нь болохоор үндсэндээ нөгөө нэг сул гишүүн буюу энэ B-гээс F-тэйхэн аваа явчих гэсэн үг багхгүй юу? Тэ? Бид нар энэ B байхгүй бол зөвхөн координатыг дайрсан шулууныг авч үзээд байгаа багхгүй юу? Тэгэхээр B байж координатыг хэлсээ өөр шулууны тэ хамаагүй дурын шулууныг авч үзэж болж байгаа багхгүй юу? Тэгэд энэ нэг бол тэр суул гишүүнийг илэрхийлэхэд тийм л юм байгаад байгаа юм ерөөсөө. Тэ энэ нэг бол бид нар функц аа тэ энэ бичсэн шүү дээ. Энэ зүг байхын тулд энэ нэгүүд хэрэгтэй байгаа байхгүй юу? Тэ x1-ийг w-гаар үржүүлээд нэгийг b-гээр үржүүлээд нэмнэ гэдэг чинь x1 w дээр нэмэх нь b болж байгаа гэсэн үг шүү дээ, тэ. Тэгэхээр манай функц маань өөрөө тийм хэлбэртэй функц учраас тэрийг тусад нь авч үзэхгүйгээр матрицын үржүүлгийг ашиглаад бичгийн тулд энд нэгүүдийг оруулаад ирсэн л гэсэн үг. Ийм бол нөгөө нэг онцгой юм хийх шаардлагагүйгээр зүгээр шууд матрицынхаа үржүүлгийг ашиглаад бүх юм бичиж явчихлаа гэсэн үг байна. Тэгээд энэ угаасаа регресс дээр нь стандартаар гарч ирдэг зүйл дээ. X гэдэг матрица бол ихэнх нөгөө нэг юмдэр бас X-ийга энэ нэггүйгээ X гэж тэмдэглэчихээд тэр нэг нэмснийгаа болохоор арай өөрөөр тэмдэглээд тэ x-ийн одоо юмгийн одтой ч юм уу тгээ явчих тохиолдол байдаг. А би болохоор өнөөдөр тэ тэмдэглэгээний хэлбэрийг бодоод шууд нэгийг нь x дотор оруулаад явж байгаа юм шүү. Тэрэс яг өгдөл гэдэг утгаараа бол энэ нэгүүд нь хэрэггүй байхгүй юу? Зүгээр цааш нь юмаа бичгэд энэ нэгүүд байвал илүү хэлбэр болоо явчиж байгаа. За тэгэхээр одоо ерөнхий тохиолдолд бид нар тэ бодлого тодорхойлох боломжтой болчихж байгаа байхгүй юу? Энэ матриц хэлбэр ашигласан хэлбэр нь матрицтай дасцсан хүнд бол хамгийн хялбар хэлбэр нь байгаа даа. А тэгээд бид нар тэ энэ гүнзгий сургалт руу орохын тулд бол яг харахгүй матрицтай дасхаас ороорой байхгүй. Тэгэхээр өнөөдөр дасна гэж үзээд энэ хэлбэрийг ашиглаад явна. Яг л тэ шугам регрессийг тэ зөвхөн нөгөө нэг шугам регресс гэдэг утгаар нь заах юм бол тэ амьдрал дээр янз бүрийн жишээ аваад тэ жишээлх юм бол юу гэдгийг тэ одоо нэг стандарт бодлого бол тэ байрны үнийг тэ нөгөө байрных нь одоо талбай,
хэдэн давхарт байгаа, тэгснээ юудгийн хамгийн ойрхон буудлаасаа хэдэн метр зайтай юм ч мэдээ. Тиймэрхүү юмнуудыг ашиглаад яаж илэрхийлэх вэ гэсэн бодлонууд байдаг л да. Тиймэрхүү юмнуудээр хөдлөж болно. А тэгвэл бид нар угаасаа цаашаа энэ бололтыг гүнзгий сургалтынхаа эхний давхар гэдэг утгаар нь үзэж байгаа болохоор шууд ингээд матрикс вектор гэсэн юмнууд ашиглаад явчихж байгаа шүү. За. Ингээд энэ хэлбэрийг нь ойлгочих юм бол дараагийн тэг гүнзгий сургалт руугаа ороход хамаагүй хялбар болно. Тэгэхээр одоо M-ийн хэмжээстэй өгөгдөл дээр энд ахад би нэгийг авахлаар нөгөө нэг if дотор оруулаад бичсэн байна л да. Тэгэхээр бодлого бол X-үүд өгөгдсөн байх юм бэ? Y-үүд өгөгдсөн байх юм бэ? Тэ? M ширхэг бодит өгөгдсөн байх гэсэн үг шүү дээ, тэ? А тэгээд X-үүд нь ингээд өгөгдсөн. Тэгэх юм бол энэ дээр бета гэсэн энэ N дээр нэмэх нэг урттай векторыг x-ээр бета явуулахад y-т хамгийн ойрхон байхаар олоо гэсэн бодлого гэсэн. Ийм бодлого энэ бодлогыг бол үндсэндээ ерөнхий одоо шугам нэгвэсийн бодлого гэж нэрлэж болно. Тэгэхээр өгөгдөл нь юу гэсэн үг вэ гэхэлээ? Эднийг бол одоо регрессийн юмнууд гişүүд гэж хэлдэг. Эсвэл одоо бета бол нөгөө параметр гэсэн үг шүү дээ, тийм. Тэгэхээр өгөгдөлд нь бол x болон y гэж хэлж болох юм. Тэгэд x ороод y-г нарлах гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энийг юу гэж бодох хэвээр гэхэлээ? Жишээлгээд одоо юу гэдэг харилцагч гэж бодох юм бол m ширхэг харилцагч байгаа. А тэгээд мөр болгонд тэр харилцагчийн одоо янз бүрийн характеристикүүд юм бичсэн гэсэн үг багхгүй юу? Энд бол тээ. А эсвэл сайн байр гэдэг юм бол эднэр дээр m ширхэг байрн дээр үнүүдийг нь бичсэн. Тэ эднэр үнүүд нь багхгүй юу? А тэгээд энд нь болохгүй ихнийх болох тэр байрны энэ бол үүгээр хоёр дахь байрны хэдэн метр квадратын гэдэг нь ер нь одоо тэ хэдэн өрөөтэй гэдэг нь энэ хэдэн давхартын гэдэг нь гих маягаар тэр нөгөө нэг тэ эмдгөр гişүүнийхээ эмдгөр мөрнийхөө одоо тоонууд нь болох лэр тэр одоо өөрчлөлт хийж байгаа характеристикуд юм аа гэж үздэг гэж үздэг. Тэгээд эднэраар яаж бага тоглох гэж хэлж байгаа гэсэн үг шүү дээ. Энд үржүүлнэ гэдэг чинь юу гэсэн бэ гэхээр эхний тоог W1-ээр үржүүлээд дараагийн тоог W2-оор үржүүлээд гих мэтлэнгэр N-ийн тоог WN-ээр үржүүлээд тэгээд B-г нэмчихэл гэсэн үг шүү дээ. Энд чинь бол тэгээд тэрийгэ мөр болгон дээр ийм гэсэн үг байхгүй юу? Хамгийн гол нь тэ энэ бүх мөрүүдэд нэг адилхан параметр ашиглаад энийг илэрхийлэх хэрэгтэй. Гарын тэ. Тэгэхгүй бол бүгдэнд нь тэ одоо мөр болгонд өөр параметр ашиглах юм бол тэр чинь утгахгүй юм болж шүү дээ, тий. Баахан тэгүүл гэж явж байгаа л хамгийн сүүлд нь жишээлгээд y-г нэг, тий. Хамгийн сүүлд нь y-г 2 гэж яваад байгаа болж шүү дээ. Бүгдийг нь өөрчилж болох нь болно гэх юм бол утгахгүй байхгүй. Тэгэхээр энэ мөр болгонд адилхан бета ашиглаад яаж y-г хамгийн зөв илэрхийлэх вэ гэж байна. Тэгэхээр энэ нь болохоор тий одоо тий хоёр вектор хамгийн ойрхон байхдгаа ярьж байгаа гэсэн үг шүү дээ, тий. Энэ бол хоёулаа r m дотор байгаа m хэмжээстэй вектор байхгүй юу, тий. Тэгэхээр тэр хоёр вектор хамгийн ойрхон байна гэдэг нь одоо энд байгаа тэмдэглэгээ маань утгатай болоод хэлсэн шүү дээ. Бид нар бол тээ хоорондынх нь зайг хамгийн бага байдаг байхаар сунгая гэдэг тийм бодлогоор оруулсан байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө нэг яг түрүүнийхтэй адилханаар тээ айлгар утгаараа бол энийг шууд бодчих болж байгаа юм. Тэ? Жишээлхиим бол тээ x нь уруутай байх юм бол тээ x бета чинь бүр тэнцүү y байхаар бетага сунгаж болно шүү дээ. Тэгэх юм бол бета нь бол x-ийн уруу y гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр x уруутай байх юм бол шууд зүгээр ингээл ботчихно гэсэн үг. Тэгэх юм бол бүр ойролцоо ч яг тэнцтэй байна гэсэн үг байхгүй юу? x бета нь y-тэй байгаа. Тэгэхээр ийм тохиолдлууд бол маш ховортой мэдээж. Тэгэхээр хамгийн хялбар жишээ аваад үзэх юм бол энэ бол чек хийхээс илүүтэй юм ойлгосон байна уу гэдгээ шалгахуудаас хүмүүс өөрсдөө хийж үзүүл зүгээр байна. Ерөөсө хавтгаа дээр хоёрхан цаг өгцөн бол тэр хоёр цагийг дайрсан шулууны тэгштгэлийг бичээ гэсэн тийм бодлого байгаа байхгүй тий. Хоёр цаг өгцөн тий n нэг гэдэг чинь нэг юм тийм байгаа байхгүй. Тэгэнгүүт чинь тий нөгөө нэг x матриц маань x нэг нэг x хоёр нэг байна гэсэн үг. Тэгэд энэ хэзээ уруутай байх вэ гэхэлэр энэ хоёр ялгаатай байх үед тэгэд угаасаа тэнцүү байх юм бол тэр чинь юу гэсэн юм бэ? X нэг x хоёр нь тэнцүү байна гэдэг чинь шулуун маань босоо шулуун байна гэсэн үг байхгүй юу? Тэ? Тэгэхээр нөгөө нэг налуугийн коэффициент нь хязгааргүй болчих учраас угаасаа бид нар
тэгшлэгийг нь нөгөө нэг функц хэлбэрээр бас бичиж чадхаа болчихж байгаа юм. Тийм учраас энийг бол заавал ялгаатай байлгаж ийж ийм одоо налуутай болох шаардлагатай болох юм. Дэлхийн бол энэний урууг аваад энэ дээр үйлчлэхлээр гараад ирнэ. Шулууныхан тэгшлэг гараад ирнэ гэсэн үг шүү дээ, тийм. Тэгээд бодоод үзэх юм бол энэний урууг яаж бодож ирсэн бэ гэхэлээ x1-ийг 1-ээр үржүүлээд хасах нь x2-ийг үрчих юм нэг, тийм. А тэгээд энд болохоор дигналынхаа байрыг сольж исэн, нөгөө хоёрынхаа болохоор тэмдгийг сольж исэн, тийм. Тэгээ ингээд бичгээр болвол гарч ирнэ. Жишээлх юм бол нөгөө нэг налуугийн коэффициент нь эндээс тийм y1-ээс хасах нь y2 хуваах нь x1-ээс хасах нь x2 байна гэж гарч байгаа байхгүй юу? Тэгээд сул гişийнхэн коэффициент гэжсэн эндээс бодож болсон. Энэ бол тэр угаасаа хоёр зүг өгдөг тэр хоёр зүгийг дайрдаг шулууны тэгцлийг бичиж үзэхлээр яг энэ хариу гарч байгаа. Мэдээж тэ ийм хэлбэрхэн болгон дээр матрикс энэ төр оруулах шаардлага байхгүй. Гэхдээ цааталтаа хийж байгаа юм бол үндсэндээ адилхан юм л хийж байгаа юм л та. Ерөнхий тохиолдолд яг түрүүний бидний хэлсэн те нөгөө нэг энэ 3 2 үед буюу энгийн одоо чөмөр гэжтэй адилхан томьёогоор бол олж болж байгаа. Тэгээд энэний утгыг бодоод үзсэн ч гэсэн яг ер нь бол адилхан юм. Баталгаа гэсэн саяхтай яг адилхан байхгүй юу? Яг уу гэхэлэр те бид нар y-ийн малгай гэдэг чинь юу гэсэн бэ гэхэлэр x-ийн баг нь векторуудаар төрөгдсөн окторгуу дотор орох хэвээр тий тэр нь бол x-ийг үржүүлэх нь бета хэлбэртэй бичигдэн гэсэн үг тий баг нь векторуудаар төрөгдсөн окторгуй руу уусан проекцийн суурь нь y-ийн малгай байх хэвээр байхгүй тий тэгжиж хамгийн ойрхон байна шүү дээ тий проекц гэдэг чинь хамгийн ойрхон зүг нь авч байгаа юм чинь проекц нь байж хамгийн тий нөгөө ойрхон зүг нь байна а проекц нь байна гэдэг чинь перпендикуляр байна гэсэн үг а перпендикуляр байна гэдэг чинь юу гэсэн юм бэ гэнгүүт түрүүний бидний анхны матриц хэлбэрээр бичсэн нормал тэгштгэл гарч ирээд тэрийг бодонгууд ийм хариу гараад ирчихсэн гэсэн үг байхгүй юу. А тэгээд яг түрүүний хэлжсэн дээр адилхан энэ бол ихэнх x-ийн хувьд бол тэ уруутай байдаг. Ерөөсөө одоо ранг нь фос буюу бидний бодож байгаа жишээн дээр бол m нь маш том тоо, тэ маш олон дата өгдсөн. А тэгээд тэр n нь болохоор одоо характеристик буюу өгдлийн шин чанаруудынх нь одоо элементийн тоо байгаа шүү дээ, тэ. Тэгэхээр бол n нь харьцангуй жижигхэн, m нь нэлийн том тоо байхгүй юу? Тэгэхээр бол тэр өгдлийн дотор нь тэр нэг юм давтагдаад амар олон бичигдсэн энэ тэр тийм л биш бол үндсэндээ энэ гарч ирэх өгдлийн матриц бол өгдлөөс гарч ирэх энэ нормал матриц бол ер нь бол уруута байх юм. Тэгэхээр ингэж бодож болно гэсэн. Тэгээд энийг ингээд нөгөө утгыг нь бодоод үзэнгүүт тэ x-ийга тэгээ нөгөө багнуудаар нь x1 x2 гээд x энэ дэр нэг гээд тэр сүүлийнх нь бол зөвхөн нэгүүдээс тогтсон багна гэсэн үг шүү дээ тийм. Гээ бичих юм бол энэ нормал матриц нь болохоор яг хос хосоор нь авч байгаа дотоод үр жүрийн боддог m дэр нэг нэг m дэр нэг нэг m дэр нэг нэг хэлбэртэй матриц байна гэсэн үг нь. А тэгээд тэр моментийн матриц юу векторлтэй юм бол тэгээ энэ бодож байгаа энэ вектор нь болохоор y-тэй дотоод үр жир аваад бүгдийн жагсаагаар бичсэн баг нь хэлбэрээр жагсаагаар бичсэн гэсэн үг. x1-тэй дотоод үр жир аваад x2-тэй дотоод үр жир аваад гэж доош нь ингэж бичсэн ийм вектор гарч байгаа гэсэн. Тэгэхээр ийм матрицаар ийм вектор тэг үлчиж болно шүү дээ. Тэгээд гарсан хариу нь болохоор одоо энэ дээр нөхний хэлбэртэй урттай вектор байх юм. За тэгэнгүүт нөгөө нэг y-ийнхээ малгайг яаж олж байгаа вэ гэнгүүт чинь бетагаа олцоод урдталт нь x-ээр тээ үржүүлж ийж x-ээр үлчилж ийж y-ийнхээ малгайг олно шүү дээ. Тэгэнгүүт энэний уртад x-ийг тавингууд үндсэндээ бол энд нэг ийм матриц гараад ирж байгаа байхгүй юу. Тэгээд энийг хэмжээсийг нь бодоод үзэх юм бол x чинь эхлэхдээ m-ээр эхэлж байгаа. X-ийн нөгөө транспоз чинь болохоор тээ хөрвүүлс нь болохоор бас одоо m-ээр дуусах гэж байна шүү дээ. Тэгэхээр бол MS M рүү очдог тийм одоо ер нь бол матриц гарч байгаа. Тэгэхээр энэ матриц бол алдартай матриц л да ер нь бол тий энэ яад гэхээр x-ээр төрөгдсөн тэр нөгөө нэг бидний сонирхоод байгаа x-ийн багнуудаар төрөгдсөнийг одоо вектор окторгуй сонирхоод байгаа шүү дээ тий. Тэр окторгуй руу буулгасан проекцийн матриц байхгүй юу? Тэгэхээр y-ийг y малгай болгодог болгох. Тэгээ энэ проекцийн гэдэг нь юу гэсэн бэ гэхээр өөртөө тэршинтэй байх хэрэгтэй. Тэгээд ортогонал проекц гэсэн. А тэгээд квадрат нь өөртөө тэнцэх хэрэгтэй байхгүй. П-ийн квадрат нь тэр гэсэн. Тэгэхээр тий
Угаасаа энэ хавтгаруу проект болгаад тэгээд энэ дээрээс ахиад болох юм бол өөр дээрээ л боо штэ, тэг хавтгаан дээр байгаа юм дээр бол хөдлөхгүй юм чинь. Тэгэхээр бол ийм болгоос болж байгаа. Тэгэхээр энийг бол жишээлээд малгай проект гэж хэлдэг. Тэгэхээр заримдаа бол яа гэхэлээ иргэдэд малгай өмсгдөг тийм проект учраас. Ингээ бодглохээр бол тэг бид нар угаасаа ямар ч тохиолдолд ингээл шууд хариуг нь бичих болох юм бэ нөө ингээд дуустлаа. Юу яасан машин сургалт вэ? Ийм тэг аналитик юм уу, алгор гэх юм уу, харин байгаа юм биштэй гэж болж байгаа юм л да. Тэгэнгүүт гол асуудал юу вэ гэхэлээ энд уруу аваад байгаа юм. Энэ уруу аавны гэдэг үйлс маань өөрөө хэцүү байхгүй юу? Хэрвээ тэг матрицын урууг одоо ингээд тэг хичээл дээр үзчихсэн бол нөгөө бид нар хоёрыг харьцах нь хоёр матрицын хувьд бол яг дөрмийг бичсэн шүү дээ, тэ. Ерөнхий матрицын хувьд дөрмийг нь бичих юм бол тэр нэг баахан тодорхойлт бүр n квадрат шиг тодорхойлт бодож байгаад нөгөө нэг тэ тэр одоо уруу матрицынхаа гишүүдийг олж байгаа шүү дээ, тэ. Тэг. А тэгээ тэрийг нөгөө бүр том тодорхойлтонд оогаж байгаа. Тэр бол асар олон үйлдэл хийх болчиход байгаа байхгүй юу? Яг бодитор бол уруу боддог тэрнээс хамаагүй амархан аргууд байдаг юм л да. Тэгэлмэл Чолескийн одоо задаргаа гэж байдаг. Тийм задаргаа ашиглаад ч юм уу тий. Ер нь бол үндсэндээ X-ийн хэлбэр матрицын үржил хэлбэр тавьжгаад урууг нь бодно гэсэн. Жишээлхэд энэ дээр бол тэгээд гурвалжин матрицын урууг бодоход амархан байдаг болохоор дурын матрицыг бол доод гурвалжин матриц, дээд гурвалжин матрицын үржил тавьж болдог. Тэгээд тавьжгаад урууг нь бол бодож болдог. Тэгэхээр тэр нь бол нөгөө нэг тэг бас оноош гэсэн хэлж хэлсэн нөгөө нэг юу гэн хувийн утгад энэ олж байгаа боддог гэдэгтэй тесттэй арга алдаа. Тэгсэн ч гэсэн тэр бол бас нэлийн удаад байдаг. Ялангуяа X нь том болоод ирэх юм бол том матрицын урууг олоход тий тэр Кремерийн дүрэн бол бүр бүтэхгүй удаан байдаг. Тэгэхдээ Чолески ашигласан ч гэсэн удаан байгаад байдаг тохиолдолд зөндөө гарч ирдэг. Тийм учраас бид нар бол энийг дөхөлт ашиглаж яаж бодох вэ гэж ярьж үзэх юм. Нөгөө талаасаа дөхөлт ашиглаж байгаа бас нэг давуу тал нь энэ бодлого илүү хэцүү бодлого болгоход тий энэ шууд олж байгаа томьёо маань биелэхгүй энэ олдохгүй байсан ч гэсэн дөхөлтөөр боддог арга маань билээд явах юм. Тэгэхээр бол тий дөхөлт нь бол арай одоо тий нэг талаасаа бол тий тооцоогоо хурдан болох зорилгоор хэрэглэгддэг. А нөгөө талаасаа энэ бодлого өргөтгөж тий илүү ерөнхий бодлогон дээр ажиллах үед хэрэг болдог тийм аргад байгаа. Тэгэхээр энийг бол оновчлол гэж нэрлэдэг тий. Яаж энэ параметр хамгийн зөв сонгох вэ гэдэг бодлогыг олж ийнэ гэсэн үг тий. Одоо алгоритмын арга бол параметр бүр яг юу гэдгийг нь олчиж байгаа гэсэн үг шүү дээ. А гэтэл амьдрал дээр бол бид нарт яг хэд байх вэ гэдэг нь бол нэг чухал биш. А ойролцоо хэд байх вэ гэдгийг олоход хангалттай байна тий. Төрүүний нөгөө нэг регрессийн шулуун дээр ихэтэл тий 11-ийг хуваах нь 28 гэж тавьчаад тэрийг бол нэг 2 юм уу 3 орны наривчлалтай олцсон байхдаа бол хангалттай байгаа хэрэг тий. Яа мэдээж бодлогоноос хамаарна л та ямар наривчлалаар бодох нь зүв бэ гэдэг бол. За тэгэнгүүт нөгөө нэг тий бодлого одоо ахиад тий томьёолоод үзэл тий тэгэнгүүт бид нар өгөгдөл маань n-ийг харьцах нь n-д гэх нэг хэлбэртэй одоо матриц байгаа даа тий тэгэнгүүт ер нь бол нөгөө нэг цаанаас өгсөн өгөгдөл бол m-ийг харьцах нь n хэлбэртэй. А тэгээд бид нар нөгөө нэг бичлэгийн хэлбэр болохын тулд арталт нь нэгүүдийг залгаад n-д нэг нэг хэмжээстэй болгоцсон байгаа даа тий. А тэгээд нөгөө зөв хариунууд нь буюу y-г маань бичлэгдсэн. Тэгэхээр тэгээд шугамны регресс бол бид нар зөв хариугаа мэдж байгаа буюу одоо supervised learning хийх гэдэг гэсэн үг. Тэгээд бидний олох ёстой зүйл юу гэхэлээр нэг юм вектор олох гэдэг юм байна. Тэгтээ энийг хамгийн баг байхаар одоо тий ийм бета гэсэн векторыг хай гэдэг ийм бодлогоор олчиж байгаа байхгүй тий. Төрөн хэлдгээр тэ энийг хамгийн яг тий энэ бодлогын үед бол бид нар хариуг нь өгнө мэдхийн үед мэдчихэж байгаа. А тэгтээ асар том матрицын хувьд бол жишээлхэд энэ дээр бол өөр арга хэрэглэх нь зүйтэй байдаг. А тэгээд ер нь бол энэ дөхөлтийн арга хэрэглэх нь зүйтэй байдаг өөр шалтгаанууд бас дараа дараагаар гарч ирэх юм. Яг хөө гэхэлэр бид нар нөгөө бүх мөрнүүдээ нэг дор авч үзэхгүйгээр хэсэг хэсгээр нь авч үзэж хагаад
байдаг олоод явдаг ах юм болов бас илүү хэлбэр тооцоолвол хийгээд байдаг. Тэгэнгүүт энэ дээр бол өөр дөхөлтийн арган дээр бол тэ хэдэн ч мөрийг нь сонгоцсон байсан айтайхан ажиллаа явцдаг. Гэтэл матриц за яг нөгөө нэг урууг нь өөр боддог энэ аргачлалыг хэрэглэсэн юм бол тэ за 100 мөрөн дээр бодоход нэг тооцоо хийсэн байсан чинь ахиад тэ нэг мөр нэмэхэд л тэр тооцоо шинээр хийх хэрэгтэй болчих жоох байхгүй юу? Тэгэхээр бол жоох ядаргаатай. Тэгэхээр ер нь бол бета маань тэ нөгөө нэг юм ямар ч хамаагүй вектора гэж хэлж байгаа ч гэсэн тухайн бодлогоноос хамааралтай хэлдэг юм бол тэ ер нь ойролцоогоор аль хэвд байх гэдгийг нь бол ихэнх тохиолдолд хэлж болж байгаа юм. Тэгээд яг ерөнхий бодлогон дээрээ ч гэсэн ер нь бол энэ тэр омега гэсэн нэг тэ заглагдсан мужиг бол олж болж байгаа юм л да. Тэгэхээр жоохон тийм хялбархан бол биш юм. Зүгээр нөгөө нэг хавтгай дээр бодоод үзсэн ч гэсэн чи юу хэлж байгаа вэ гэхэлээ тэ хавтгай дээр ингээд хоёр вектор өгөгдсөн. Заяо. Хоёрхан вектор өгсөн тохиолдолд явчих үзэл тэ. Окторгууд хоёр вектор өгөгдсөн. Тэгэнгүүтээ нөгөө нэг бидний олох гээд байгаа проекц маань ахиад нэг вектор байна шүү дээ тэ. Тэгэхээр үндсэндээ тэр проекц маань энэ хоёр векторыг ямар хуу тоогоор үржүүлээд тэ хэр том тоогоор үржүүлээд нэмэхэд манай проекц гарах юм бэ гэдгийг анхаанаас нь хэлэх гээд байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр бол нөгөө нэг шууд нэг томьёо бичээд тэрийг хэлчихэд бол жоохон төвөгтэй. Яг уу гэхэлэр чинь тэ энэ дэр 0-1 0-1 байх юм бол тэр чинь үндсэндээ нөгөө параллел бифт гарна гэсэн үг шүү дээ тэ. Параллел бифт гарна. Энэ параллел бифтийг хэр томруулах юм бол нөгөө нэг тэ одоо тэгээд хасагнагаас нэг юм бол нөгөө нэг тэр тэ төвөө агуулсан параллел бифт гарч шүү дээ дөрүлж чинь тэ. Энийг хэр томруулвал одоо нэг жарыстэй тойрог агуулах байж мөн нэг тиймэрхүү бодлого руу очиж байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө нэг анхны бидний сонгосон векторуд маань хоорондоо нэлээд ойрхон байх юм бол нэлээд томор ихсэхгүй болохгүй болчих жоо. Тэгэхээр жоох ядаргаатай. За тэгвэл энэ дээр бол нөгөө нэг векторуудаа грам шмит аргач юм янз бүрийн байдлаар ортогоналчилж байгаа энэ төр тий арай хэлбэрчилж байгаа юм олох арга бол байдаг. Тэгээд ийм муж олдсон байх юм бол эсвэл анхнаас нөгөө нэг бодлогоноос тий харж агаад за ойролцоогоор тий ер нь бол бета нэг өгдгийн координатууд нь тий өгдгийн хасныгээс нэг хорд юм хасах зугаас зугийн хорд байх юм байна гэдэг тодорхой мэдчих юм бол анхнаасаа шүү тэрийг ашиглаа явчих болно. Дэхийн бол бид нар янз бүрийн байдлаар нөгөө нэг тий хамгийн багтхыг нь хайж болж байгаа юм л да. Хамгийн одоо хялбархан гэх юм уу та хайлт нь хэмэл торон хайлт те нөгөө нэг өгдсөн мужаа ийм торон тувааж ягаад цэг болгон дээр нь те нөгөө нэг торныхоо цэг болгон дээр утгыг нь тооцоолоод хаана хамгийн баг байна гэдгийг нь харчих байхгүй. Тэгэнгүүтээ тороо илүү нарийнхан болгоод илүү те одоо хэмжээг нь жижигсгээд яваад авах юм бол хамгийн багтгаар олж болно гэсэн. Тэгэхээр энэ дээр бол нэг давуу тал байгаа. Тэрний үеийг хэлээд нөгөө нэг глобал хайлт хийж байгаа учраас үндсэндээ тэ омега гэсэн үг мужаар бүтэн хайж байгаа учраас хангалттай цаг зараад хангалттай тооцоолох юм бол тэр зөв утга руугаа дөхөж чадна гэдэг нь тодорхой байхгүй юу? А зүгээр тэ хэр зэрийг одоо тэ computation intensive хэр зэрийг одоо resource төрн дээр зарцуулах вэ гэдэг л юм дээр очиж байгаа юм. А дараагийнх нь бол үнэтэй төстөө ихтэй шууд зүгээр тэ ингээд яг сайхан юм гой зайтай ингээд тороор явах биш. Дотроос нь мужаасаа сарнсруугаа байдлаар сонгоод тэгээд тэрийг хангалттай олон удаа тооцчих юм бол за магадгүй ерөнхийдөө бол энэ тэ хамгийн багтгын олчих байх та тэрлүүгээ нэлийн дөгсөн юм хийх байлгүй гэж хэлж болж байгаа байхгүй. Тэгэхээр мэдээж нөгөө нэг мужийнхаа хэр том бэ гэдгээс хамаарат тэгээд нөгөө процентууд нь угаасаа бас хэр том бэ гэдгээс хамаарат хэр олон хайлт хийх одоо хийж иж олдох вэ гэдэг нь бол бас тодорхой хэмжээгээр гарч ирнэ л дээ. Тур хайлт айдлахнаас сансргүй хайлт бол бас нөгөө глобал хайлт байгаа. Бүх цэгүүд дээр тэгээд бүх цэгүүд нь үндсэндээ тэгшэр эргэтэйгээр ороод ингээ хайгдчихж байгаа байхгүй сансргүй хайгдахтаа. А мэдээж бид нар тэгээд бета маань илүү нэг энэ хавцаа байгаа даа гэх юм бол тэрэндээ таарсан одоо тэгээд одоо тархалт ч юм уу сонгож байгаа тэрнгээрээ хайж олсон заавал чи тайлтаар биш те. Тиймэрхүү байдлаар бол жоохон жоохон сайжруулж болно. А тороо хайлтаа ч гэсэн те ерөнхийдөө нэг бид нар функцад жишээлх юм бол нэг минимумтэй гэдгээ мэдчихэж байгаа тохиолдолд бол төрлөгөө төгөхөд хамаагүй хялбархан байхгүй. Ерөнхийдөө
тий айлд өрүүлчин дотор хамгийн бага нь ингээд тэлдэг ороод яваад хах болно. Ерөнхий функцийн одоо тий оптимизац зааж өг. Ерөнхий функцийг хамгийн бага болгох гэдэг тэлэр бол хамаагүй хэцүү болчихж байгаа. Нөгөө функц маань олон юм тий одоо хотгор бүдгэртэй байх юм бол тэн дотроос жинхэнэ утгаараа хамгийн багыг нь яаж олох вэ гэдэг бол нэлээ нарийн одоо юм хийх бол болохгүй болоод ирдэг. Энэ шугам регрессивд ганцхан одоо хотгортой функцэд бол хэлбэрхэн та үзэндээ. За тэгээд сайн хоёроос ялгаатай. Сайн хоёр бол нөгөө түрүүний хэлэхээр глобал буюу бүх омегагийнхаа бүх цэгийг үндсэндээ хэрэгтэйгээр шахуу хайжсэн бол локал файлд гэж байгаа юм. Тэр нь яг хөөр нэг цэгээс эхлүүлээд тэндээсээ тухайн цэгийнхаа орчин харж байгаа л хаашаага явхад хамгийн их буурж ин тэр чиглэл рүү л явчих гэдэг юм хийж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт одоо тэр чиглэлээ яаж олдог вэ гэхлээр энэ одоо NABLA гэж нэрлэдэг градиент гэдэг үндсэндээ байгаа бүх параметраараа тухайн уламжлалыг авчих байхгүй юу? Бидний хувьд бол бета маань омега 1-с омега n гэдэг b гэсэн байсан учраас тэд нараар бүгдээр ингээд уламжлал авангууд нэг n дээр юмхэн нэг вектор урттай вектор гараад ирэх юм байна. Тэр вектор бол энэ функцийн тэгээ энэ бол нөгөө манай s-с арай өөр функц л да. Гэхдээ нэг юм хатгартай гоё функц байгаа юм. Энэ функцийн нөгөө нэг хамгийн их ихсэж байгаа чиглэлийг нь зааж гэж байгаа байхгүй юу? Энэ дээр бол физик дээр ярих юм бол нөгөө нэг одоо орон өгдөө тэрнээс нөгөө чиглэлийн векторыг гаргаж байгаа гэсэн үг байхгүй юу? Потенциал орон мороо өгөхөд ямар чиглэлтэй урсах вэ гэдгийг гаргаж байгаа гэсэн үндсэндээ бол тэгэнгүүт хасагтэмдэгтэй авчихар чинь болвол тий хамгийн одоо их тэр буурах чиглэл рүү явах гэдэг гэсэн үг байхгүй юу? Тэгээд альфа гэсэн нэг жижигхэн одоо алхам авчих юм бол тийм алхамаар тий буурах чиглэл рүүгээ явах лэр за буурах байл гэдэг гэсэн тийм болж байгаа гэсэн. Тэгэнгүүт тий одоо энэ зургаас харсан ч болно одоо зүгээр өөрөө тий ингээд ууланд авирж байгаа гэж бодсоч болно тий ууланд авирж байгаа буух гэж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт хаана буух вэ тий хаашаага явуул одоо тий хамгийн нам зэрэг рүү буух вэ гэдгийг шууд мэдгүй байх юм бол эргэн тойрны харж байгаа л за хаашаа явуул тий багасгаар одоо тий өндөр чинь буурахаар байна тэр зүг рүү л яваад ээ гэж байгаа байхгүй юу? А тэгэнгүүт тий нөгөө нэг юм хотгор газар орчих юм бол тэр нь хамгийн хотгор нь биш байсан ч гэсэн тэндээсээ гарч чадахгүй болчих юм гэдэг тий асуудлууд бол гарч ирнэ. Гэтэ тэднийг нь одоо инерцентер оруулж ирээ тий одоо шийддэг янз бүрийн аргачлалууд бол байгаа юм л та. Тэгэхээр альфагийнхаа уртыг яаж сонгох вэ гэдэг бол нэлийн тий сонирхолтой бодлого болно. А мэдээж альфа маань өөрөө угаасаа бас алхмынхаасаа буюу аяасаа хамаарч бас болно тий. Тэгэхээр альфагаа эхлээд тий нэлийн том явуулж яагаад явандаа нөгөө нэг юугаа дөхөөд ирэхлээр хамгийн баг зэрэг рүү дөхөөд ирэхлээр альфагаа багасгах юм уу тий. Тийм байдлаар бас явж болдог. Тэгэхээр энийг бол градиент десентийн арга гэдэг. Энэ арга бол тэг үндсэндээ уламжлал авч чадчих юм бол баг ажилдаг шах уу тийм арга учраас маш их хөргөөр хэрэглэгдэв. Бид нарын хувьд бол гүнзгий сургалт дээр бол ахиад гарч ирэх ийм арга байгаа юм. За энэ хүртэл асуулт байна уу? Манайхан гайгүй юу? Тогор гайгүй ах шиг байна. Нэг юм тодруулж болох уу? Сая энэ юу лээ? Тухайн уламжлал авч чаддаг байх юм бол гэж та ярианд дундаа хэллээ шүү дээ. Тэр чаддаг байх юм бол гэдэг нь яг ямар утгаар вэ? Чаддаг гэдэг нь үндсэндээ оршин байхад л болох юм доо ер нь бол. Тэгээд яг мэдээж тэ яг нөгөө програмчилж байгаа учраас тий оршин байхаас гадна бид нар өөрсдөө тэрийгээ програмчлахад хялбар байвал бүр илүү сайн. Тэгэл үндсэндээ бол явч болж байгаа юм. Тэгээд энэ маань нөгөө нэг тэгэл локал арга учраас бетагаа яаж сонгосноос хамаараад тий нөгөө хамгийн зөв зөв рүү очиж чадахгүй байдаг учраас заримдаа энэ анхны цэгээ болов тэ ян зүрээ бас ахиж сонгоод сансргүйгээр нилээ олон сонгож байгаад тэнд дотроос хамгийн багыг авчих юм бол бас нилээ ахтайхан урд нь гарч байгаа юм. Би бас ингэж бодсон л та нөгөө нэг аналитик аргаар ингээд бас бодож чаддаг байх гэдэг нэг ойлголтоо бас нөгөө нэг нумерик буюу компьютероор бодуулдаг байх боломжтой гэдэг нэг нөхцөлж болно шүү дээ. Тэгэхээр яг нөгөө нэг нумерик аргаар бас боддог байх шаардлагатай юу? Гайгүй юу? Уламжтай юу?
Тийм тухай уламжлалаа. Тийм тийм. Тухайн уламжлалаа харин яг нэг функц гэдэг утгаар нь хэлбэрхэн бодож чаддаг байхгүй болол хэцүү байхгүй юу? Тийм. Ааха, зөв зөв. Тэр үед яах вэ? Тийм шаардлага тавигдана. А тэгээ яах вэ? Нөгөө нэг стандарт функцууд тэгээ ялангуяа энэ шугам регресс ч юм уу те эсвэл одоо логистик регресс ч юм уу те эсвэл одоо энгийн одоо стандарт одоо те нэг гүнзгий сургалтын дээр гарч идэг тим юмнууд бол функцууд бол уламжлалт бүгдээрээ тодорхой яаж болох уу гэдэг нь мэдэгддэг тэрийг нь эвтэй хэвэлж болдог. Тэгээд баахан функцийн композиц байдаг тэрийг нь болохоор те нөгөө нэг гинжин рүү ашиглаад аваа явчих болдог. Тим функцууд байдаг л да. Нэг юм градиент гэдгийг тайлбарлаа чи гэсэн асуулт байна. Аа за. Тэгэхээр тий градиент гэхээр яг нөгөө нэг тухайн бол амар хаалтаа сайн хэлдгээр тий нөгөө нэг энэ хасдагддаг градиент нь бол хаашигаа явуулах хамгийн чиглэл. Тэр градиент чинь тэр нөгөө нэг тодорхойлолтоос бодоод үзэх юм бол угаасаа юу хийж байгаа вэ гэхэлэр тэ цэг болгон дээр тэ нөгөө нэг одоо w нуда эсвэл болон b гээ нөгөө нэг координатын чиглэл одоо r n дээр юмх нэгийн тэ нэг координатын чиглэлүүд гэж бодож байл та. Тэгэхээр бол тэр чиглэл болох нь бид нар уламжлал авч байгаа гэсэн үг шүү дээ, тийм ээ. А тэгэхээр энэ яадаг вэ гэхээр энэ ер нь бол тийм дугаан цэг дээр нэг чиглэл авахад тэр чиглэл уламжлал авах гэсэн ойлголт өгдөг, тийм ээ. Тэрийг мэдэх болов нэг чиглэлийн дагуу уламжлал авах гэсэн ойлголт өгдөг байхгүй юу? Тэгэхээр чиглэлийн дагуу уламжлал авахад ерөөсөө энэтэй нөгөө нэг дотоод үржээр авахлаар гараад ирдэг. Тим имийг ер нь бол градиент гэж хэлдэг. Тэгэхээр тий физик талаас бодох юм бол одоо ингээд агарын температурыг аваад үзье л дээ. Температур чинь тэгэнгүүт зарим газар халуун, зарим газар хөдөн янз өөр шүү дээ. Тэгэнгүүт энэ градиент гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр нөгөө дулаан нь яаж ямар чиглэл дуусах вэ гэдгийг хэлж өгч байгаа гэсэн үг байхгүй юу? Эндээ бол имисэн. Заа. За тэгэнгүүт тэ сайн энэ одоо аргачлалуудыг хэрэглэхэд бол ихэнхдээ тодорхой хэмжээгээр энэ өгөгдлөө болвол нэг бол нормалчлах гэж хэлдэг, нэг бол стандартчлах гэж хэлдэг. Аятайхан хэлбэрт оруулах юм бол тооцоогоо хийд илүү амар амтар байгаад байдаг. Тэгэхгүй болохоор сайн нөгөө нэгтэй градиентийн алхмыг бодоод үзэхэд их хэлбэрхэн л та тийм. Нэг баг нь заа нэг 0-с 1-ийн хооронд тоонод байдаг. Өөр нэг баг нь тийм нэг сая хавцаа тоонод байдаг байх юм бол тэр хоёрдугаар багныг жоохон өөрчлөхөд л тийм нөгөө нэг W2 гэдэг тоогоо маш багаар өөрчлөхөд иргэний малгай чинь асар ихээр өөрчлөгдчих واخхой. Тэгэхээр эн чинтэй үндсэндээ тэр нөгөө хэмжигдэхүүнийхээ нэгжийг солиход л тийм алдаа гараад байхаар чинь жоох утгахгүй болчих واخхой. Жишээлгийн бол талбай хэмжигдэхүүн дээр гаагаар хэмжихүү, метр квадратаар хэмжихүү гэдэг чинь 100,000 ялгаа гарна шүү дээ, тийм. Гэтэл үндсэндээ цаана нь бол ялгаагүй талбай л гэдэг юм явж байгаа واخхой. Тэгэхээр энэ өгөгдлөө тийм нэг бол жишээлх юм бол хамгийн багыг нь тег гээд хамгийн ихийг нь нэг байхаар ч юм уу 0-с 1-ийн хооронд аваачиж болно. А эсвэл нөгөө нэг энийгээ тархалт гэж үзэж ягаад гой тархалт руу аваачиж болж байгаа. Тэгэхээр эхний энэ мөр юу гэсэн үг вэ гэхэлэр утгыг нь бодоод үзэх юм бол энэ нэг бол нөгөө бүгдээрээ нэг байдаг тийм вектор хэлж байгаа байхгүй юу? Мөр болгон дээрийн нэгтэй тийм векторыг ингэ тэмдэглэсэн. Тэгвэл хамгийн сүүлийнх чинь бид нар тийм вектор авсан байсан шүү дээ. Тэгэхээр нэгтэй дотоод үржир авна гэдэг чинь ерөөсөө л x1-ийн бүх тоонуудыг хооронд нь нэмчнэ л гэсэн үг шүү дээ. Нэгээр үжилээд нэмээд байна гэдэг чинь бүгдийн тоонд нь нэмчнэ гэсэн үг байхгүй юу? А тэгээд нийлбэрүүдийн тэг байна гэдэг чинь бүгдээр ингэ нөгөө хідэн тоо байгаа гэдэгтэй хуваачих юм бол
дунджийг нь тэгж үзсэндээ адилхан гэсэн үг байхгүй. Яагаад дунджийг нь тэгж үзэж болж байгаа юм бэ гэхэлэр энэ багнаас тэгээ тоо болгоноос нь адилхан нэг тогтмол нэг C гэсэн тоо хасъя л да тий. X1-ээс нэг тогтмол C тоо хасна гэдэг чинь цаг талтаа бол би B дээрээ W1-ийг үрчхэн C-г нэмчихэд л тий Y-ийн малгай чинь огт өөрчлөгдөхгүй байхгүй. Тэгэхээр энд тий нэг одоо нэгийг үрчхэн нэг тогтмол векторээр энийг хөдөлгөн гэдэг бол тэрийг B дотор бүгдийг шингээчих болж байгаа гэсэн үг юм. Тэгэхээр X1-ийн дунд, X2-ийн дунд, X1-ийн дунд чиг тэг болгож үзээд тэр нөгөө нэг дунджуудтай холбоотой мэдээллийг нь бүгдээрийн юм бээр үга чихэл бэгээр нь сургачиж байгаа гэсэн үг байхгүй юу? А тэг бүр цаашлаад явах юм бол нөгөө нэг тэ одоо Y дээрэч гэсэн бид нар тэ энийг хийж болно. Тэгэх юм бол юу гэсэн үг вэ гэхэлэр үндсэндээ тэ нөгөө нэг уг нь бол R M дээр нэмэх нэг гэсэн одоо окторгууд дээр тэ биш R тий R M гэсэн окторгууд дээр бид нар ажиллаад байгаа байхгүй. Тэгвэл эднэрийг нэг болгоно гэдэг нь нэг гэсэн вектортэй ортогонал оо хавтгай гэх юм уу тий M-с хасганы хэмжээстэй тийм юм аваад төрлөгөө бүгмийг болгочих жоо гэсэн байхгүй. Тэгэхээр тэндэр ажиллаж болж байгаа гэсэн. Тэгэхээр бодлогынхоо тий одоо хэмжээсийг нэгээр болгочих жоо гэсэн үг юм. А дараагийнх нь бол тээ бүгдээрийн гин ойролцоо хэмжээтэй гэж үзэж болж байгаа байхгүй. Тэгэхээр тэр нь бол үндсэндээ энэ тээ нормуудыг бүгдээр ажилхын жишээлгээд нэг нормтой тэнцүү гэдэг үзэж болно гэсэн үг. Энэ нь бол цааталдаа юу хэлж байгаа вэ гэхэлээ нөгөө нэг variance-ийг нэг гэж үзэж байгаа гэсэн үг болж байгаа. Тэгэхээр дээдлийнх нь болохоор тэг дунджийг нь тэг гэж үзэж байгаа. Доотлийнх нь болохоор тэр variance-ийг нэг гэж үзэж байгаа гэсэн тийм стандартчил явж байгаа. Ингичингүүд те үндсэндээ бол тэн тэнд байгаа коэффициентууд нь хоорондоо харьцуулагдаж болохоор нэг нь нэгийг хамаагүй их дарангуулаад харъггүй тийм байдалтай болчихно гэсэн. Тэгэхээр ийм болгож яваад сурах юм бол илүү одоо үр дүндээ хэмээд илүү хурдан сурна. Нөгөө нэг параметруудаа ч гэсэн те анхнаас нь тааж болоход бас арай хэцүү болно гэсэн үг болж байна. За энэ хурдл бол машин сургалт огт байгаагүй те бид нар шугамны нэгрээсгээд нэг өгдлөгцэн тэн дотроос цэвэр үндсэндээ оновчлын бодлого гэдэг утгаар яаж хамгийн ойрхон байдаг те дүр нь хамгийн ойрхон байдаг байтаг сонгох вэ гэдэг л юм яриадсэн те тэгэнгүүт амьдрал дээр яах вэ гэхэлэр чихлийн бол нөгөө нэг за те байрны үн тогтоодог бодлого гэж үзэл та тийм хин бол бид нар үнийг мэдж байгаа байрныг бол үнийг тогтоох шаардлага байхгүй шүү дээ тийм мэдж байгаа юм чинь сургаад авах шаардлага байхгүй оновчлоод авах шаардлага байхгүй мэдж байгаа юм чинь тэгэхээр яах вэ гэхэлэр үнийг мэдхгүй байрны үнийг бид нар тааж болох гэдэг байхгүй тийм тэгэхээр өгдөл дотроо байхгүй өгдлөөс бетагаа сургачаад өгдөл дотроо байхгүй тий x-үүдийг оруулахад хэр зөв таах нь вэ гэдгийг бид нар мэдэх шаардлагатай болж байгаа гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр үндсэндээ бол бид нар нөгөө нэг энэ функц өргөтгөж болох нь үү гэдгийг нь хараад байгаа гэсэн үг. Өргөтгөл нь хэр сайн байх нь вэ гэдгийг бид нарын хамгийн анхны зурган дээр тий нөгөө нэг нэг гурван цэг өгсөн тэрийг дайрсан янз бүрийн функцууд аваад ирсэн шүү дээ тийм. Эдгээр дээр бол тийм хэдэн цэг байсан тэднийг дайрсан янз бүрийн функц байгуулж болно. Тэгэнгүүт тэндээс нэг цэгийг нь мартчаал бусдын дээр нь одоо функц байгуулчаад үлдсэн цэгийг аваад ирэнгүүт тэрэнтэй огт хамааралгүй шахах юм болчиход байгаа байхгүй тийм. Тэгэхээр бол тийм муу өргөтгөгдөг арга байгаа байхгүй юу? Янз бүрийн тэр том янууд бол бид нар шугам регресс хийхлээр бол энэний сайн тал нь энэ бол хэсэг датан дээр сувцсан байхад бусад дээр маш сайн ажилладаг. Энэ дээр би доод талд нь бичсэн байна л да тийм. Варианс багтай гэдэг. Энэ юу гэсэн үг вэ гэхэлээр анхнаасаа параметрыг олохдоо бид нар тийм бүх өгдөл дээрээ сурахгүйгээр бүх өгдлөөсөө биш тэндээсээ хэсгийн тасалж авчгаад тэндээсээ параметрыг олоход тэр тасласнаасаа тассан хэсгийг өөрчлөхөд тэр параметрууд нь бага өөрчлөгдөнө гэсэн үг юм.
100 цаг авчаад тэрийг дайрдаг, тэрний дундуур хамгийн анхан байдаг нэг шулуун татлаа гэж бодъё л да тийм. Гэтэл тэр бол 100 цаг авна уу, 90 цаг авна уу, нэх ялгаагүй одоо шулуун авах байхгүй юу? Мэдээж нэг 10 цагийн бүр нэг онцгой цаг байхгүй бол тийм. Рандомар санамсаргүйгээр тэнд дундаас нь 90 цаг сонгох юм бол үндсэндээ ойролцоо шулуун гарна шүү дээ тийм. Хідэн чанзаар 90 цагээ сонгосон ер нь бол ойролцоо шулуун гараад авах байхгүй юу? Тэгэхээр тэр нь бол variance багтай гэсэн юм. А bias ихтэй гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр энэ шугаман гэж заацсан нь өөрөө нөгөө нэг юмаа сурахад хэцүү болгож байгаа юм. Амар хатуу болгож байгаа юм. Энэ манай функц бол ийм тий шулуун багс таа. Энэ дээр бол шугам бус функцууд энтэр оруулаад ирэх юм бол bias нь бол багасад эхэлнэ. Тий жишээлбэл олон гишүүнд ашиглахад хавтгай дээр тий нөгөө нэг гурван цагийг дайрсан шулуун татаж чадахгүйсэн мөртлөө parabol байгуулж болж исэн шүү дээ. Тэгэхээр бол bias нь бол багасч байгаа байхгүй юу? А тэгтээ variance нэгсээ явчихсан. Тэгэнгүүт нь чинь олон цаг байх юм бол тий 4 цаг байлаа 3 дээр нь parabol зурчих юм бол 4 дахь цаг нь нөгөө parabol дээр байна гэдэг чинь бол тий хамаагүй зөрчих магадлал өндөртэй болоо явчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр бол энэ машин сургалтын аргануд дээр бол энэ bias variance хоёр бол ийм тий баланстай байдаг. Энэ бодлогоноос хамаараад тий аль аргачлалаа сонгох гэдэг дээр бол тий bias ихтэй variance багтаа арга сонгох эсвэл bias багтаа variance ихтэй арга сонгох гэдэг нь чухал болдог. Тэгэхээр тий ерөөсөө анхнаасаа хөтлөө хэдийн хэсэг хуваачих гэж байгаа байхгүй. Энэ дээдлэлт нь ингэ бичсэн байлаа гэд мэдээж тий эхний хэдийг нь одоо энэ тий сургалтын үлцэн эдгийн шалгалтын гэж авах шаардлага бол байхгүй л тий. Янз бүрээр хувааж болно. Ер нь бол ихэнх тохиол санасуугаар хуваадаг. Тэгээд тий өгдөл дотроос хэдийг сонгоцсон багтал тэрийг чи ашиглаад бид нэ бетага сонгочиж олчиж болох байхгүй тий. А тэгэнгүүт тэрэн дээрээ сургалтын алдаагаа тооцож болно гэсэн. Сургалтын алдаагаа хамгийн бага байхаар бетага сонгочин гута шалгалтын алдаагаа тооцоод үзэнгүүт хэрэг байх вэ гэдэг чинь хэрвээ шалгалтын алдаа баг байх юм бол бидний олсон бета бол ямар ч хэлсэн энэ өгдлийн хувьд те ерөнхийдөө одоо юмаа сурч чадсан гэсэн үг байхгүй те бид нар мэдгүй одоо те бид нар байгаа те төстэй ямар ч хэлсэн өгдөл оруулах юм бол бүрдэнгээ бол зөв тооцож чадна гэсэн үг болж байгаа юм. А тэгээд бүр цаашлах юм бол дахиад те validation одоо хэсэг энэ төр оруулж яа те тэгэнгүүтээ янз бүрийн модель өөрчилж байгаа дээр сургаад явдаг юм байдаг. Өнөөдрийн хувьд бол зөвхөн сургах болон шалгах гэсэн хоёрыг яриад явчаа гэж бодож байна. За, энэ дээр сайн аа нэмэх юм байна уу? Айгүй байхгүй. Нэг юм тодруулж болох бол сайтаан шалгалтын алдаа баг байх юм бол гэсэн шүү дээ. Тэр нь шалгалтын алдааг сайн муу гэдгийг нь ярихдаа яг яаж ярьд юм бол одоо чинь сургалтын алдаа шалгалтын алдаа гэдээ байгаа шүү дээ. Энэ хоёр жишээ нь сургалт нь амар их мөртлөө шалгалтын алдаа нь сургалтын алдаанаас баг байх юм бол ч гэдэг юм. Тим кейсүүд бодогдож байна шүү дээ тий. Ерөн хэсэгээр сургалтын алдаа шалгалтын алдаа хоёр ойрлцоо байв үү? Ерөнхийдөө сайн гэж би бодоод байгаа байхгүй юу? Аха. Одоо яг энэ ингэ яриад эхлэхлээр бол бид нэг эсийн тодорхойлолт маань ер нь буруу болчихж байгаа юм. Бид нар эс дээрээ те шууд нэг норм аваа явцсан шүү дээ. Тэгэнгүүт тэр чинь хэдэн вектор байгаа гэдгээс амар хамаарч шүү дээ. Тэгэхээр яг ингээд нэг ийм алдаа ярих юм бол mean squared error буюу эннийхээ дунд чинь хэдэн вектор байгаа вэ гэдгээр хуваасан юм авч ийж хооронд нь харьцуулахгүй болохгүй болохгүй болчихж байгаа байхгүй. Жишээлх юм бол тренинг векторнтэй 700 векторттэй тест нь 300 векторттэй байх юм бол хичнээн энэ хоёр нь ойролцоо алдаатай байсан ч гэсэн яг бидний өнөөдрийн тодорхойлолтоор бол нэгт нь хамаагүй их болчихно шүү дээ. Тэгэхээр бол яг ингэж харьцуулж ярихтаа бол ялангуяа те олон янзын тренинг те сонгож сет сонгож аваад харьцуулах юм уу те эсвэл одоо те сургалтаа хийхдээ хэсэг хэсгээр нь салгаж байгаа те нөгөө бид нар градиент десенти арган дээр уламжлал олж байгаа тэр чиглэлдээ явдсан шүү дээ хамгийн багасдаг. Тэрн дээрээ гэтэл бид нар тэр x-уудыгаа өөр өөрөөр сонгож явж байгаа. Тэр асмуудаа сонгож болох байхгүй. Бүр нарийн хэлэх юм бол мөр болгон дээр нь тэ нэг удаа хийсэн ч болно гэх юм бол нөгөө нэг
тэгээ стохастик сургалт гэж нэрлэдэг тэ. Эсвэл байж сургалт гэх юм бол одоо юу гэдгийг 32-ыг авч байгаа ч юм уу 128-ыг авч байгаа ч юм уу тэ хэсгийг авч байгаа сургаад алхмаараа яваад байгаа ч тийм тэ. Тэгэх юм бол илүү хурдан сурах ч юм уу тэ бодлогоосоо болоод амархан нийлэх юм тохиолдол байдаг. Илүү бас одоо тэ тооцоо нийлэх хэлбэр байна гэсэн. Ерөнхийдөө тэ шууд энэ хоёрыг бол харьцуулна гэхлээр ихэнх тохиолдолд бол трейн баг байх юм л даа. Тэ одоо трейн тест сет маань ерөнхийдөө ойролцоо дуу гэж үзье л даа тэ. Ягаад гэвэл бета чинь бид нар яг трейнинг сеттэй зориулаад тэрэндээ хамгийн оновчтой байхаар үндсэндээ бол сонгочих жоо гэсэн үг шүү дээ. Тэгэнгүүт тэр бол хэрэг одоо тестэн дээр гэдэг чинь бид нар үзээгүй хэсэг дээрээ алдаагаа тооцохлоор хэрэг байна гэдгээс нь хамааруулаад тийм энэ арга маань одоо хэр өргөтгөж болж байна гэдгийг хэлээд байгаа гэсэн шүү дээ. Тэгэхээр ихэнх тохиолдолд бол тестийнхэн дээр тийм нэг дундаж алдааг авах гэдэг бол арай илүү гарна л да. Энэ хоёрыг нийлүүлж яагаад бодчих юм бол тесттээсээ бол арай байгууллага гараад ирнэ шүү дээ тийм илүү оновчтой гарах хэмжээ тийм. Баярлалаа. Энэ зэрэг угаасаа сетиг оруулж байгаа бетага бодох юм бол арай өөр бета гарна. Тэгээд тэр нь арай багддаг гарна шүү дээ. Тэрэндээ бид нэр тээ тренээс олж ирсэн бетага тестийнхаа юм дээр авч тавиад байгаа юм чинь тээ. Энд тийм бас тэр нэг YouTube дээр ч юм шиг хичээл дээр хүмүүс ч гэсэн тэг хичээл үздэг шүү дээ. Одоо хичээл дээр үзсэн том юмудаа тээ тэднийгээ цэжлээл сайнч цэжлээл шалгалтын дараа оронгууд өөр бодлогод хийдэг юм тээ. Тэр бодлогыг бодож чаддаг байх хэрэгтэй гэсэн шүү дээ. А зүгээр юу нэ тийчлэр үтсэн хариунуудыг цээжилчих юм бол тий. Тэгэхээр бол тэр нөгөө S train гэдэг чинь бол амар баг болчихно шүү дээ. Алдаа нь баг. Гэсэн мөртлөө шалтан дээр авах юм бол унаа шүү дээ. Өөр бодлогод тэр. Тэгэхээр тий цээжлэхээс илүү нөгөө ойлгож авах хэрэгтэй гэсэн. Яг тэр нөгөө цаатлын дүрмийн өгөгдөл дотор байгаа. Энэ тест систем болоо гэж боддогдлоо. Ахаа. Тэгэхээр дараа нь Батхан Баяр хоон ярианд гарах нэг нь overfit гэдэг дээ шүү дээ тий. Тренинг алдаа хитрхий баг мөртлөө тестинг алдаа нь хамаагүй их байх зэглэлийг сайн сайн баяр хэлдэг шиг. Тий. Тэрийг бол ахаа эндээс гарах болоо гэж бодохгүй юу? Тий тий. Одоо яг нөгөө би түрүү хальт хэлсэндээ манай нөгөө хамгийн анхны энэ зүйл харах юм бол тий. Энэ чинь тэгээ одоо нөгөө асан цэгүүдээр бол үстэ яг гой таардаг. Тэгсэн мөртлөө те бусан дээр ингээ хаа хамаагүй явчихад байгаа шүү дээ те. Тэгэхээр энэ бол ялангуяа ингээ жишээлхэд нөгөө нэг олон цаг авч байгаа тэрийг хангалттай олон нэрийн олон гишүүнд авчих юм бол тэрийг бүгдэрийн энэ дайрсан гой олон гишүүнд зурчих болж байгаа юм л да. А тэгэнгүүт эн чинь бол яг нөгөө нэг те юу ихтэй одоо bias багтай variance ихтэй тим жишээ болчих байгаа байхгүй юу? Variance ихтэй болчих юм байна шүү дээ тий. Bias багтай variance ихтэй болчих байгаа байхгүй юу? Нөгөө нэг цэгүүдээ өөр цэгүүд сонгох юм бол бусад дээр шал бууд гаваад байна гэсэн үг болчих жоо тий. Overfit болж байгаа гэж юм уу гэсэн үг. За тэгээд сүүлийнхаа юу руу оръё? Одоо сэтгэв рүү. Бид нар шугам нэгээсээ маш дэлгэрэнгүй яриад үндсэндээ утгыг нь сайн ойлгоод гартаа оруулаад авцсан гэж үзэж байгаа. Тэгээд үзэхлээр бол логистик регрессентэр бол одоо ингээд нэг нүрэн дээр тайлбарлаад дуусчихж байгаа тийм болчихж байгаа юм. Одоо бид нар өгдлөөрөө өөрчилж байгаа юм. Бидний өгдөл дээр шугам регрессор яасан бэ гэхлээр x гэдэг маань нөгөө нэг тийх хүснэгдэх юм уу та тийх хүснэгдэх гэж болно матриц гэж болно өгдөцсөн байсан тэгэнгүүтээ бид нар mn өгдсөн байсан нь нэгүүдийг нэмээд арай том матриц болгоод тэмдэглэсэн байсан y-гүүд маань m ширхэг бодит тоо тийх нөгөө нэг мөр болгонд нэг тоо харгалздаг тийм байсан болвол одоо манай бодлого англилийн бодлого болчихж байгаа байхгүй юу тэгэнгүүт нөгөө нэг мөр болгонд нэг тоо харгалцсна гэдгийг тоогоо 0 эсвэл 1 л байдаг гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ дээр бол
нөгөө нэг те зурган дээр чилгэд муур мөн үү биш үү гэдэг чинь те муур мөн байх юм бол чилгэдэг гээд биш үү гэдэг тэмдэглэж чинь бол ийм болгоро шилжүүлж болно гэсэн багхгүй. Ийм үед мэдээж 012 чинь тоол юм чинь те одоо бодтоо гэж үзээд одоо шугамд эргээс ашиглаж болно гэсэн. Тэгхийн бол гэтээ бүрчинтэй зарим дараамир утгагүй хариу гарна шүү дээ. Хасах долоо болоо гэсэн утга гараал те орлуулаад үзэнгүүт. Тэгэнгүүт илүү сайн ажилдаг арга нь юу гэхээр энэ логистик эргээс арга уу? Логистик англисийн арга гэж. Тэгэхээр яах вэ гэхээр бид нар нөгөө нэг энэ Sigma X гэдэг логистик функц гэж тодорхойлсон дээ түрүүний оногийн хичээлдэр те. Энэ бол бодит тооллогыг тэг задгаа завсарлуу буулгадаг тий. Тэгээд өсдөг юм гоё юм сигмоид гэдэг функц байсан тий. Тэгэнгүүт бодлого бид нар өөрчлөөд одоо игэргийнхаа малгайг яаж болох вэ гэхэлэр эхлээд x-эрээ нөгөө нэг бетагаа болвол авчраад rm дээр авчирч байгаа. Тэгэнгүүт координат болгон дээр нь сигмагаа ашиглаад 0-с 1-ийн хоорондох тоо гаргачихж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт aim шиг 0-с 1-ийн хооронд энэ дээдлт байгаа нь бол зэрэг дэвшүүлж байгаа юм. Энэ олонлогоо зэрэг дэвшүүлж байгаа гэдэг чинь те нэг төр олонгийнхоо элементийг л тийм одоо ширхэг удаа авч байгаа гэсэн үг шүү дээ, те. Aim шиг авчиж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгээд нэг алдааны функцаач гэсэн өөрчилж байгаа. Энэ logistic regressor бол шуман regressor бол сүүлийн sigma нь багхгүй энэ хөртлөөр ирээд энэ дээрээ нөгөө нэг евклидийн зайгаа аваад алдаагаа тооцсон байсан бол энэ дээр сигмагаараа үргэлжлүүлээд энэ хүртэл ирснээ алдаагаа болохлээр энэ одоо нэг төрлийн тэ нөгөө кросс энтропи гэж нэрлэгдсэн ийм функцээр илэрхийлж байгаа. Энийг хамгийн бага байхаар болно гэж байна. Гүт энэ дээр сигмаг болвол тэ нөгөө нэг иргийн i маань одоо тэг юм нэг байгаа шүү дээ тэ тэгэнгүүт энэ одоо малгай маань тэг нэгийн хооронд байна гэдэг нь одоо нэг бах магадлыг нь илэрхийлж байгаа гэж ойлгож болж байгаа байхгүй. Нэг рүү ойрхон байх тусмаа нэг байх магадлал өндөр байна гэж ойлгож байна. Тэгэхээр энэ тийм энэ функцийг хамгийн бага байхаар бета гэсэн вектор сонгох гэдэг нь сүгчтэй тийм. Тэгээд одоо утгын бодод үзье л дээ. Энийг бага ойлгоно гэдэг чинь урд нь хасах тэмдэг байгаа юм чинь хасах тэмдэг нь аваад хайцсан бусад имийг нь бол аль болох их байх хэрэгтэй байгаа гэсэн үг шүү дээ тийм. За гэтэл манай EVI чинь нэг бол тэг нэг бол нэг байгаа шүү дээ тийм. Тэгэхээр энэ чихлэг тэг байлаа гэж үзье л дээ тийм. Тэг байх юм бол энэ үржигтгэн байхгүй бол чинь гэсэн үг тийм. Игэрийн аяг үржигтэн логарифм EVI-ийн малгай гэдэг энэ үржигтгэн байхгүй бол чинь гэсэн. Энд болохоор нэгийг үржүүлэх нь логарифм нэгээсх нь EVI-ийн малгай бол чинь гэсэн үг шүү дээ тийм. Тэгэхээр урдлынх нь нэг юм чинь ерөөсөө энэ логарифмтэй энэ илэрхийллийг л аль болох их байлгах хэрэгтэй гэсэн үг. Энийг их байлгана гэдэг чинь дотордлынх нь их байлгана гэсэн үг гэдэг чинь энэ хацт тэмдэгтэй энэ игэрэг аяын малгайг аль болох баг байлгах хэрэгтэй байгаа байхгүй юу? Тэ? Энэ чинь тгээс нэгийн хоорондоо ойлгоно гэдэг чинь тэг рүү ойрхон байлгах ёстой л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр игэрэг аяын тэг байх юм бол игэрэг аяын малгай ч гэсэн тэг байж ийж энэ илэрхийлэл баг байна гэсэн үг. Яг адилханаар игэрэг аяын нэг байх юм бол энтэл нь байхгүй бол чинь энтэл нь нэгийг үржүүлэх нь энэ логарифм гараад ирнэ. Энийг их байлгахын тулд энэ дотордлынх нь их байх ёстой. Дотордлынх нь их байна гэдэг чинь аль болох нэгэрэг ойрхон байх ёстой л гэсэн үг болж байгаа гэсэн. Тэгэхээр энийг хамгийн бага байхаар бетагаа олж чадах юм бол бид нар тий нөгөө нэг сургалтаа хийжлээ гэсэн үг. Тэгэнгүүт энэ дээр тий төрүүний нөгөө нэг x-ийнха тий нөгөө нэг өгдлөө мөрөөд тоосон байсныгаа жишээлх юм бол одоо тий сургалтын өгдөл гэсэн шалгах өгдөлд салах нь бол бүгд адилхан одоо хэрэглэгдээд явчих болно гэсэн үг. А тэгээд нөгөө нэгтэй уламжлал авах маань нөгөө энэ функц энийг одоо бетагийн функц гэж үзээд эндээсээ уламжлал авах гэдэг маань том юм хэлбархан учраас энэ дээр бас нөгөө нэг градиент дисент юм боيو хамгийн бага чиглэл рүү явах гэдэг аргаа ашиглаад нөгөө бетагаа олох боломжтой гэсэн. За хэрвээ тэ хоёрхан төрөл биш одоо n шиг төрлийн юм өгдсөн байлаа гэж бодъё л да тэ жишээлх юм бол одоо цифр их юм бол 10 янз юм байна гэсэн үг байна тэ. Эсвэл одоо за зурагч байж болно, юу ч байж болно л тоо. Тэ
өөр одоо те юу гарч байгаа гэдэг юм бэлээ те. Манай өгдөл те ялгаагүй эмийг харьцах нь эм матриц байгаа. Тэгээд нэгүүдийг нэмсэн. А тэгснээ тэн дээр нөгөө нэг хариунууд нь эдний айлг нь байдаг. Нэгээс эмнүүдийн айлг нь байдаг. Тийм өгдөл өгсөн байхад энийг яаж вэ гэдэг эмийг бол softmax англ гэдэг юм ашиглаж болдог. Тэгэхээр ихний асуух нь яг вэ гэхэлэр энэ тэг нэгээс эн гэсэн тоонуудаа юу болгох юм? Матриц болгох юм. Тэгэхээр энэ дээр яг үндсэндээ нэгээс эн гэдэг тоо гэж бичсэн байгаа ч гэсэн цаа талтаа болвол тэг өнгөнүүд байсан ч болно шүү дээ. Тэгэхээр энэ тооных нь тэг их бага ч юм уу тэг тэд нар бол ямар ч утгагүй байх байхгүй юу? Бидний хэв зүгээр эн шиг ялгаатай юм байгаа гэдэг л гэсэн л үг. Тэгэхээр энэ цаа талтаа нөгөө статистик талдаас бол ийг иргэн нөгөө категорийн хувьсгчаа гэсэн болж байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг матриц болгох гэж байна. Матриц болгохтой яг хэвээр энийг нөгөө one hot гэж нэрлээд байдаг. Яах вэ гэхээр i дах векторын одоо утга нь тий i дах векторын маань i дах утга нь j байх юм бол тэрийг j дээрээ тий яг нэг авдаг, бусдын дээрээ тэг авдаг тийм матриц гэж авч байгаа. Тэгэхээр үндсэндээ тий ерөөсөө нэг гэсэн тоог нэг тег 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 гэсэн вектор илэрхийлээд хоёр гэсэн тоог тег нэг тег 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 гэд хоёр дахь байрандаа нэгтэй бусдын тег байдаг вектор гэж илэрхийлээд сүлийн n-ийг нь болохоор дандаа тег явж байгаад хамгийн сүлийн n дэх координат нь нэг байдаг тийм вектор үндсэндээ бол сольчиж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэх юм бол бид нар өгөгдлөө ийм матриц хэлбэр рүү шилжүүлж чадж байгаа гэсэн. Буцаад энэ матрицаасаа тий энэ өгөгдлөө гаргаж явахад амархан шүү дээ тий. Жишээлх юм бол тэрний матрицынхаа y дах i дах мөрийг нь аваад үзэх юм бол тэр мөр маань яг үгээр n шиг тоотой байх нь вэ? N шиг тооноос яг нэг нь нэг бусад нь тэг байх нь шүү дээ тий. Тэгэхээр жишээлх юм бол хамгийн их утга авдаг гэдэг чинь тэгүүд нэг байгаа юм чинь тий. Нэг байдаг индекс нь авах гэсэн тэр нь бол жишээлхэд хамгийн их утга авдаг индексийг сунгах юм бол тэр нь тий j дэх утган дээр нэг авч явах юм бол y i j-с утгаж байгаа гэдгийг илэрхийлж байгаа гэсэн үг шүү дээ тий. Тэгэнгүүт манай softmax гэдэг функц маань ямар функц байсан бэ гэхлээр энэ тодорхойлолт нь энд байна л да тий. Эн шиг бодит тоо өгдсөн болвол тэднийг бүгдэрийн нэхлээд y-ийн зэрэгт болгочоод нийлбэрт нь хуваагаа ичдэг. Тийм функц байсан тий. Тэгэхлээр энэ функц маань тий одоо энэ векторыг танд хувааж байгаа юм бүх координатын тус тусад нь хуваасантай адилхан шүү дээ тий. Тэгэд үзэнгүүт y-ийн зэрэг болгож байгаагаараа тоонууд бүгдэрийн эерэг болгож байгаа юм. Y-ийн зэрэг байна гэдэг чинь тгээс эрс их юм нь бол тоо байна гэсэн үг шүү дээ тий. А тэгэд бүгдэрийнх нь нийлбэр тоогоо ийц юм чинь нийлбэр нь нэг байдаг эерэг тоонууд болгочихж байгаа байхгүй юу? Тэгэхээр тийм тоонуудын олонлогийг дельта n гэж тэмдэглэж л да тий. Тэгэхээр энэ бол яг үүнд би t-ийг нь оруулаад бичсэн. Гэхдээ softmax-ийн утга гэдэг утгаар бол тийг нь орохгүй л дээ. Тий. Тэгээд нийлбэр нэг байдаг. Ийм энэ бол n simplex гэж нэрлэгдэв. Бас математик байнга хэрэглэгддэг ийм олонлог л доо. Бидний хувьд бол уг нь тэг задгаа simplex-ийг авч үзэх хэрэгтэй. Тэгэнгүүт одоо манай англилийн бодлого ерөөсөө ийм бодлого болохоос ирж байгаа. Ерөөсөө яах вэ гэхэлэр түрүүн бол бид нар те өнөө хүртэл бета бол дандаа ганцхан вектор олох тийм л бодлого байгаа гэсэн те бета маань w1-с wn гэж яваад тэгээд b гэс нэг тоо байгаад тэрийг олох гэсэн л бодлого байгаадсан бол softmax дээр бол бид нар энийг өргөтгөхөд одоо бүх юм үндсэндээ нөгөө нэг те матрицаар илэрхийлэх болчихж байгаа нөгөө нэг оногийн лекцэн дээр те өгдлөө бүгдийг тенсор болгож яваад явах уу гэж хэлсэн яг тэрийг хийж байгаа гэсэн багхай. Тэгэхээр бетага бид нар эн дээр нэг нэгийг харьцах нь нэг том n гэсэн ийм хэлбэртэй матриц байхаар олох гэж байна. Тэгээд тэр матриц нь яг үг гэхэлэр эхлээд x-ээрээ өрчүүлнэ. X-ээрээ өрчүүлэхлээр чинь а тий x маань эн дээр нэг нь m эн дээр нэг нэгийн хэлбэртэй байсан юм чинь x-ээр уртлаас нь өрчүүлэхлээр m
эн илэр хэлбэртэй матриц гарна шүү дээ тий. Энийг болгож байна тий. X маань урттай жижиг эмтэй тэгээд эн дээр нь их нэгтэй тийм матриц байсан юм чинь бетаг үржүүлэхлээр урттай жижиг эмтэй арайх нь болохлээр ийм одоо том эмтэй тийм матриц гарна гэсэн үг шүү дээ тий. Одоо энэ матрицынхаа мөр болгон дээр S-ийг хэрглэчихэнгүүт мөр болгонд нь дельта N-ийн нэг гишүүн харгалцна гэсэн үг тий. Тэгэнгүүтээ M ширхэг M мөр байгаа юм чинь M ширхэг дельта N-ийн гишүүн харгалцна гэсэн үг болж байгаа байхгүй юу? Тэгээд тэрийг бидний одоо олох гэдэг ийм нэг Y hat гэдэг одоо тий Y том энергийн масгатай гэдэг мэдгэлж байгаа. Тхиим бол тэрийг бидний нэг тэгээ том эгэргээс хамгийн одоо ойрхон байхаар сууна гэсэн юм. Тэгээ тэрний үхгээр нөгөө алдаагаа хамгийн бага байхаар сууна гэсэн үг шүү дээ, тийм. Энэ алдаа нь яг үхлээр яг төрөнгөртэй үндсэндээ бол адилхан юм юу? Нийлбэр нь нэг байдаг. Нөгөө нэг эерэг сонод байгаа шүү дээ, тийм. Энд нөгөө нэг логарифм авч болохоор яг тэг биш эерэг гэдэг нь нөгөө хэрэглэгдэж байгаа байхгүй юу? Тэгээл харгалзах тоог нь тийм нөгөө нэг харгалзах логарифмор нь үржүүлээд нэмээд ээна гэсэн үг болчих. Тэгээд тэднэрийг бүх мөрөөрөө нэмчихэд хасах юм даа гэсэн үг тийм. Тэгэнгүүт нөгөө нэг одоо тест сетэн дээр бүх мөрөө өс зарим мөрөө авах юм бол тэр мөрөөдөөс нэмчихнэ гэсэн үг шүү дээ тийм. Одоо тэгээд нөгөө нэг энэ хамгийн бага байна гэдэг нь яг түрүүний хахтаа адилхан тайлбарлаад үзье л дээ. Энэ хамгийн бага байна гэдэг чинь хас тэмдгийг авсан үлдсэн хэсэг нь хамгийн их байх ёстой гэсэн үг тийм. За үлдсэн хэсэг нь хамгийн их байна гэдэг чинь энэ тоонууд маань ерөөсөө тэг юм уу нэг л байгаа шүү дээ тийм. Тэгээд эднэр дотроос яг нэг ширхэг нэг байгаа, бусд нь тэг байгаа, ойлгүй. Тэгэхэд жишээлх юм бол хамгийн уртлынхыг нэг бусдыг нь тэгээд үзэх юм бол бусдууд нь байхгүй бол чинь ганцхан энэ үлдэн, ганцхан үлдлээ энэ нэг байгаа. Тэгэхээр юусоо логарифм y-ийн i нэгийн малгайгийн гэдэг юм үлдэн. Энийг хамгийн их байлгах ёстой гэсэн үг. Логарифм нь өсдөг функц юм чинь дотордлогын хамгийн их байлгах нь гэсэн үг. А тэгэхдээ энд байгаа тоонууд чинь тэг бүгдээрээ тэгээс нэгийн хооронд нийлбэр нэг байдаг тоо учраас энийг хамгийн их байлгахлаар энэ нь юусоо нэг рүү хамгийн ойртой бусдууд нь тэг рүү ойртох хэрэгтэй гэсэн тийм болж байгаа хөөх. Тэгэхээр энэний утга руу дөх хэвээр болж байгаа гэсэн үг шүү дээ, тийм. Бусдууд нь тэг рүү ортоод энэ нэг рүү ортно гэдэг чинь яг ийг рүү гоо тогч байгаа тийм болж байгаа гэсэн. За, ингээд миний дээр юмний лекц дуусч байна да. Энэ дээр нэг юм нэмчихв. Нөгөө за. Ягаад логарифм байдаг вэ гэдэг тийм. Ягаад зүгээр одоо шүү тэ үржүүлнэж суулж штэ тий. Аа. Хин бол адилханд одоо ихсэх штэ болж штэ. Маг зүү арийнхын магтал. Аа. Яг мэдээж кросс энтропи болохоор логарифм байгаа тий. Гэтэ бас нөгөө юу нь болохоор юу гэж байна ингээ нөгөө одоо энэ алдааны функц чинь бүх юмуд дээр нэмэгдэж байгаа штэ. Нийлбэр байдлаар биш гэж байгаа штэ. Бүх өвөглийнхэн цэгүүд дээр тий. Тэр логарифм чинь нийлбэр байдлаар бичингүүд логарифмын нийлбэр чинь доторх тоонуудын үржүр болоод тохирчж байгаа шүү дээ, тийм ээ. Тэр чинь тэр доторх тоонуудын үр дотор тоонууд чинь юу вэ гэхээр зүү хариу гарах магадлал шүү дээ. Зүү гарах хариу гарах магадлалын үржүр гэдэг чинь нийт тэр өвөгдөл дотор байгаа зүү хариуг гарах нийт магадлал гэсэн үг гэж. Тэнгүүд ерөөсөө энэ загвар маань энэ өвөгдлийг гаргах магадлалыг ч бодчихж байгаа гэсэн үг шүү дээ. Тийм тийм тийм. Тэгвэл maximum likelihood estimate гэдэгтэй. Одоо тэ нөгөө энд байгаа зэрэг чинь үржүүлж байгаа тоо чинь дээшгээ зэрэг болж гараад тэгэнгүүт нийлбэрүүд нь бүгдээрээ үржүүр болоод тэ гадна талын энэ нийлбэр маань ахаад үржүүр болоод тэгэнгүүт ерөөсөөл тэ энэ магадлалуудынхаа нөгөө нэг харгалзах зэргүүдийнх нь үржүүрүүдийн үржүүр гэсээр бол тэ яг нөгөө нэг зөв хариу гарах тоотлын тооцоо байгаа гэсэн үг болчих. Тэгэ тэрийг ажиллах гэдэг байгаа гэсэн үг тэ. Тийм. Өөр асуулт байна уу? Энд дээр ингээд нөгөө одоо энэ y чинь болохоор matrix энэ дээр юу гэн авчихсан юм бэ тий? Элементүүд дээр мичсэн. Тэгээ гадуур нь нөгөө юугаараа нийлбэр дээрээ юу? Тий. Мөрүү дээрээ нэмсэн байгаа тий. Энэ чинь датагийнхын тоо юм шүү тий. Датагийнхын тоо нь жижиг юм. А жижиг юм. Эн нь болохоор нөгөө нэг ангилж байгаа юмнийхэн доохгүй хэдийн юм ангилж байгаа вэ гэдэг. Тэгэхээр чинь тэр ихний юм дээр чинь эн
хамгийн их нэг та эмэс хуурж штэ эмэс иксээр хуургаж байгаа дээр жижиг юм байхгүй. А энэ x чинь өөрөө урталтаа жижиг юм хэмжээс таахгүй юу? Гэтэ хамгийн ихний юу чинь болохоор өгөгдөл нь өөрөө юу тий? Орл n нэрн дээр нөхний их харцах нь n гэдэг. Жижиг n дээр нөхний их харцах нь n хэмжээс. Энэ чинь болохоор параметр нь баггүй юу? А параметр нь. А x нь болохоор даахаа нэр. А зүг зүг. А тий тий тий. Параметр гэнэ. X нь болохоор өгөгдөл юм байна тий. Тий тий тий. Өнөөдөр харин нэг дараа дараагийн хичээл дээр хэрэг болно гэдэг үднээс нь шугамны регрессийг нэлээд дэлгэрэнгүй ярьлаа. Харин тийм юм уу. Үлээ хэрэг болно доо. Яа. Тэгээ өөр асуулт одоогор хэрэг багш шүү. Өнөөдрийн лекц үз гэсэн слайдны үед бол энэ хүртэл юм байна. Утхан баяр. Тийм. Утхан баяр гоо та. Маш их баярлалаа. Тэгээд шугамны регресс чинь одоо дахиад нөгөө талаас тайлбарлах юм бол юу болчихж байгаа юм. Тэгээд яг neural network-ийнхаа одоо нэг layer-тэй нэг модель гэд бас үзчих болно. Тэнгуут дараа дараагийн гүнзгий deep neural network гэхээр ер нь шүү. Тэр одоо layer-уудын одоо нэг юу гэдэг юм бэ? Энд тийм тийм гэдэг ингээ хооронд нь холбоод явахыг одоо баг ингээр хэлвэл deep neural network гэж ч байгаа болохоор энэ яг шугамны регрессээс ойлгохчих юм бол deep learning-ийн ер нь нэгэн суурийг сайн ойлгочлаа гэж ойлгож болох болоо гэж бодож байна. Тэгэхээр харин тий өнөөдрийн хичээлээ чинь би гүйлгэн сургалт гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Маргашийн семинар болохоор бас энэ шугам регрессийг яг код яаж код бичиж имплемент хийх вэ гэдэг талаар байгаа. Тэгэхээр өнөөдрийн хичээлийг бүгдээрээ сайн үзээрэй гэж хэлье. Слайда тавьж байгаа юм аа. А бичлэг угаасаа үлдсэн байгаа тэгээд тэгэхээр слайд тийм бичлэг дотор слайд гэсэн байгаа. Тэгээд энэ слайдыг гэдэгтээ тусдан тавьсан ч болно уу? Шаардлагатай бол. Тэ. За асуулт байхгүй л ингээд өндөрлөх үү тэгвэл. Тэгээд та. Хамгийн сүүл хүртэл цаг 47 минут 75 хүү утсан гэдэг чинь ер нь нэлээ төвчлээ. Энэ хүмүүстээ бүгд баярлалаа. За асуулт цаа нэг үү. Аутонг энэ байнари ашиглах үед тэр үр дүнгээ илэрхийлэхдээ магадлалаар нь харьцуулахгүй эсвэл магадлал 0.5-аас дээш бол 1 бос төйд 0 гэж тэр үр дүнгээ харьцуулж харах хэрэгтэй юу? А тий логистик регресс хийчих юм бол тэг нөгөө 0-аас 1-ийн хооронд 5 гарч штэ тэ. А тэгээд тэрийгээ буцааж тэ 0-1 рүү хувиргахтаа тэр 0.5-аар авах уугүй гэдгийг бодлогоноос хамаарах юм. Тэгэнгүүт тэрийг нөгөө threshold гэж нэрлээд тэрийг дээш нь доош нь гүйлгэж яагаад одоо хүсэж байгаа үр дүнгээ гаргаж авах тэр юм аа сонгож авах гэсэн үг байхгүй. Тэгэхээр нөгөө бодлогоноос хамаарал жишээлх юм бол тэг буруу юмыг зөв гэж таних, зөв юмыг буруу гэж таних гэдэг нөгөө false negative, false positive гэдэг үгтэй шүү дээ. Жишээлхэд зарим бодлогон дээр false negative амар баг болохгүй болохгүй ч юм уу тэг. Эсвэл зарим дээр нь нөгөөхийг айгу багсах хэрэгтэй ч юм уу янз бүрийн тийм шаардлага тавигдах байхгүй болгоноос хамаараад тэгэнгүүт тэрэндээ зориулаад одоо үндсэндээ бол тэр 0.5 байх юм уу 0.8 байх юм уу те гэдгийг өөрөө сонгож ирэх нь болсон. Энэ юу ах те нөгөө нэг модельо сургалт хийж байгаа үед бол яг нөгөө нэг тухайн бодит тоог нь ашиглаала оптимизацийг явуучих штэ 0 юм уу 1 гэж англилгүйгээр нэгэнт сургасан модельийн харин дараа нь бодит датан дээр ашиглаж байхдаа англих үедээ бол сая тийм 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 байгаан хэлдэг шиг байдлаар ашиглах байх тийм. Окей. Зя. Зя ингээд өндөрлөх үү? За тэгэлгүй. За бүгд энэ хүн баярлаа. За баярлалаа. За баярлалаа.